Эхнээс шижин гээл шууд зүгээр өөрөө слайдаа уншаал тайлбарлаа. За, чихрийн шижин өвчний талаар ярилцъя. За, чихрийн шижин дэлхийд тань Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээнээс үзэх юм бол өвчлөл нэг 15 жил тутамд хоёр дахин нэмэгддэг. За, тухайлбал 2000 онд 177 сая хүн уг өвчнөр өвчлөсөн байсан бол 2013 онд энэ 10-аас 79 насны 282 сая хүн одоо өвчлөөд байгаа. Өөрөөр хэлэх юм бол хөгжиж байгаа орнуудад илүү их өвчний одоо тархалт нэмэгддэг юм байна. За, ингээд энэ мэдээгээр бол 2035 он гэхэд 592 сая хүн тус өвчнөр өвднө гэсэн энэ Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээ байна. За, жил бүр 7 сая хүн уг өвчнөр одоо шинээр онцлогдож байдаг. За, энэ өвчний одоо тархалт хамгийн өндөртэй оронд Энэтхэг, Хятад, Америк Нэгдсэн улс орж исэн бол одоо эхний байранд Хятад улс одоо тэргүүн хүнд явж байгаа юм байна. За, Монгол улсад бол сүүлийн жилүүдэд асар хурдацтай нэмэгдэж байна. Тухайлбал 2009 онд 6.5% байсан бол чихрийн шижингийн урьдал буюу глюкозын ачаалалтай сорилт өөрчлөлттэй 9.5% болж өөрчлөгдсөн байна. За, манай Монгол улсад тохиолдож байгаа тохиолдол бол Азийн үндэстнүүдээс ялгаатай буюу таргалалт, тэгээ инсулины дөжирлийн одоо улмаас явагддаг гэсэн ийм одоо олон улсын туршлага байгаа юм байна. За, Монгол улсад мөн 2009 оны байдлаар эмчийн хяналтанд 6471 хүн байсан бол шинээр 1042 хүн онцлогдсон. За, 2013 оны байдлаар эмчийн хяналтанд 12,000 орчим хүн байгаа боловч одоо онцлогдсон нөгөө 65 мянган хүнээс дөнгөж 12 мянган хүн л эмчийн хяналтанд. Өөрөөр хэлэх юм бол үлдсэн хувь нь одоо онцлогдоогүй далд хэлбэрт байна гэсэн одоо ийм прогноз байгаамаа. За, хяналтын байдлаар бол глюкозын гемоглобин хэвийн дээр 6.5-аас 7% байх ёстой. Гэтэл манай энэ хүмүүсийн дунд байгаа хяналтын байдал нэг 11-ээс нэг 12 хувьтай байгаа нь одоо цусан дахь сахарын хэмжээ өндөр байгааг харуулж байна. За, Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээнээс бол 2010 оны байдлаар эрүүл мэндийн салбарын нийт зардлын 11.6%-ийг зөвхөн чихрийн шижинд зарцуулсан байна. За, тухайлбал Энэтхэг эрүүл мэндийн салбарын нийт зардлын 25%-ийг зөвхөн чихрийн шижинд. Америкийн Нэгдсэн улсад одоо хүндрэлгүй нэг чихрийн шижинтэй хүнд 703 доллар зарцуулдаг бол хүндрэлтэй нэг чихрийн шижинтэй өвчтөнд 14 мянган долларыг одоо зарцуулж байна. Өөрөөр хэлэх юм бол 20 дахин их байна хүндрэлтэй хүнд. За, Финланд улсад 534 еврог одоо нэг чихрийн шижинтэй хүнд зарцуулдаг бол 10,300 доллар еврог одоо хүндрэлтэй нэг чихрийн шижинтэй хүнд зарцуулж байгаагаараа 19 дахин одоо их байна гэсэн ийм одоо эдийн засгийн судалгаа байна. За, Монгол улсад бид одоо 2009 оны байдлаар зарцуулсан зардал бол 580 сая төгрөгийг тус өвчинд зарцуулаад байна гэсэн ийм одоо эдийн засгийн судалгаа байна. За, ингэхээр уг өвчин ямар өвчин бэ гэхээр удмын хүчин зүйл, за эсвэл инсулин дааврын үйлдэл эсийн инсулинд үзүүлэх мэдрэг чанар алдагдсанаас нүүрс ус, уураг, липид, эрдэс бодисын өөрчлөлтөнд орж ийнхүү эгшээх хам шинжээр илэрдэг бодисын солилцооны өвчнийг чихрийн шижин өвчин гэнэ гэж байгаа. Тэгэхээр энэ өвчний үед бол их уuna, эгшээнэ, шөнө шээнэ, ялангуяа шөнө босож шээх, за хараа алдагдах, ядарч сулдах, жим буурах, халдварт өртөмтгий болох буюу одоо дархлааны тогтолцоо одоо сулрах ийм шинжүүд илэрдэг. За, Дэлхийн эрүүл мэндийн байгууллага болон чихрийн шижингийн олон улсын холбооноос одоо бичиг үсэг тайлагдаагүй хүмүүст зориулж ийм одоо мэдээллийг гаргасан постерыг 2009 онд гаргасан байгаа. За, энэ постер дээр их уух, эгшээх, ядарч сулдах, турах шинж тэмдэг илэрх юм бол эмчид хандаа гэсэн ийм одоо зураг тууцыг үзүүлсэн байна. За, нойр булчирхайн бүтцийн талаар одоо энд тайлбарлахыг хүсэж байна. Нойр булчирхай нь одоо ходоодны доор байрладаг толгой хүзүү эх бие хэсгээс бүрддэг холимог шүүрлийн булчирхай байгаа. За, энэ булчирхай маань альфа, бета, дельта гэдэг ийм эсүүдээс тогтдог. Тэдгээрийн бета эс буюу Лангергансын арал дээр арлаас инсулин даавар ялгардаг. За, энэ инсулин даавар маань өөрөө цусан дахь сахарыг зохицуулна. Ийм үүрэг гүйцэтгэдэг. Тэгэхээр энэ инсулин дааврын туйлын юм уу харьцангуй дутагдлын улмаас эх хөөх, эгшээх хам шинжээ илэрч байгаа болсон солилцооны өвчнийг чихрийн шижин гэж дээр дурдсан байгаа. За, энэ өвчин бол нэгдүгээр хэв шинж 1, хэв шинж 2, жирэмсний чихрийн шижин, бусад хэлбэрийн гэсэн ийм дөрвөн хэлбэрээр одоо ангилагддаг. За, чихрийн шижин хэв шинж нэг нь одоо аутоиммуны болон одоо шалтгаан тодорхойгүй гэж үздэг. За, онцлогдсон нийт хүмүүсийн дотор 0.1-ээс 10%-ийг эзэлдэг болвол хэв шинж 2 нь 90-ээс 95%-ийг эзэлдэг. За, таргалалт инсулины дөжирөл удмын одоо хүчин зүйлээс шалтгаалдаг гэж үздэг. За, түүнчлэн бусад хэлбэрийн чихрийн шижин байна. За, энд бол МОДИ, за нойр булчирхайн бусад эмнэгүүд, нойр булчирхайн өөрийнх нь үрэвсэл холбогч эдээр солигдох гэх мэт одоо ийм нойр булчирхайн өвчлөлтэй холбоотой хоёр дахьчаар чихрийн шижин өвчин үүсгэхээс гадна дотоод шүүрлийн булчирхайн эмгэгүүд, тухайлбал акромегали, гүйшгийн хам шинж гэдэг ийм дотоод шүүрлийн булчирхайн өвчин дээр суурилаж хоёр төгчөөр чихрийн шижин илэрч болно. За, мөн эмийн нөлөөд, өөрөөр хэлэх юм бол стероид, тиазид, пентамины төрлийн эмүүдийн одоо нөлөөнөөс бас чихрийн шижин хоёр төгчөөр үүсэх тохиолдол байдаг. За, мөн халдварын гаралтай төрөлхийн улаанууд, цитомегаловирусүүд, за гахайн хавдар ч гэдэг юм уу, ийм одоо халдварын улмаас нойр булчирхайн Лангергансын арал буюу бета ясад одоо гэмтээд гэмтсэний улмаас чихрийн шижин хоёр төгчөөр үүсэх ийм тохиолдол бас байдаг байна. За, ингээд хүн амын дотор буюу онцлогдсон нийт хүмүүсийн 90%-ийг эзэлдэг чихрийн шижин хэв шинж хоёрын талаар товчхон дурдъя. За, энэ өвчний одоо гол одоо нөлөөлөх хүчин зүйл нь таргалалт, амьдралын хэв маяг өөрчлөлттэй холбоотой үүсдэг. За, үл хувирах одоо эрсдэл хүчин зүйл гэж байгаа. Энд бол удам ойрын хамаатан буюу нагац аваг талдаа чихрийн шижингээр онцлогдож байсан одоо ийм удмын анамнезтай байх, нас, өөрөөр хэлэх юм бол 40-өөс дээш насны хүмүүс бас энд одоо өрсөлдөх хүчин зүйл болох нь. За, хувирах хүчин зүйл зан үйлийн буюу амьдралын хэв маягийн одоо өөрчлөлт, таргалалт, хөдөлгөөний хомсдол, архи тамхины хэрэглээ, за мөн бодисын солилцооны одоо эмгэг, өөрөөр хэлэх юм бол инсулины IGT буюу өлөн үеийн глюкозын өөрчлөлт, за глюкозын ачаалалтай сорилын өөрчлөлт буюу IFG-тэй холбоотой ийм одоо өрсөлдөх хүчин зүйлүүд байдаг байна. За, мөн өмнө нь жирэмсний чихрийн шижингээр өвдөж ийсэн одоо анамнезтэй эмэгтэй болон түүнээс гарсан хүүхэд бас эрсдэл хүчин зүйл болох нь. За, мөн эгчэнтэй нярай буюу 4 хил 500-аас дээш хүүхэд төрүүлэх юм бол чихрийн шижин өвчний одоо эрсдэл хүчин зүйл болох нь. За, цусны даралт ихсэлт болоод чихрийн шижинтэй яг одоо зэрэгцдэг. Өөрөөр хэлэх юм бол зарим хэвлэлийн тоймд чихрийн шижин цусны даралт ихсэх эмгэг бол ихрүүд юм а гэж бичсэн байдаг. Өөрөөр хэлэх юм бол цусны даралт ихсэлт буюу 140 90 мм мөнгөн усны банаас дээш тодорхойлогдох юм бол одоо чихрийн шижин хэв шинж хоёрын нэг эрсдэл хүчин зүйл болох нь. За, түүнчлэн өөх цусны солилцооны алдагдал, өөрөөр хэлэх юм бол цусан дахь өөх цусны одоо ихсэлт гиперхолестеринеми, за мөн таргалалт, шизофрени өвчин, өөрөөр хэлэх юм бол шизофрени өвчний үед одоо нойр хучирхайд халтай эм эмүүд уудаг. Одоо энэ эдгэр эмийн нөлөөгөөр хоригдогчоор чихрийн шижин өвчин үүсэж болох нь. За, өндгөвчний олон хуулихай хам шинж бас энэ өвчний эрсдэл хүчин зүйл болох нь. За, онцлогны шалгуурын хувьд бол энэ тус эмгэгийг одоо онцлоход бас их хялбар. Өөрөөр хэлэх юм бол чихрийн шижин хэв шинж хоёрын үеийн эмнэлзүйн удирдамжид зааснаар өлөн үеийн цусан дахь глюкозыг захын цусанд тодорхойлож, за өөрчлөлттэй гарсан тохиолдолд биохимийн шинжилгээгээр баталгаажуулснаар тухайн өвчний одоо онш тодорч байгаа. Ингээд өлөн үеийн глюкозыг цусан дахь глюкозыг вений захын цусанд тодорхойлоход 5.5 мм мөнгөн усны баганаас бага одоо байвал эрүүл гэж үзнэ. За, өлөн үеийн цусны сахарын өөрчлөлт 5.6-аас 6-гийн хооронд миллимолийн хооронд хэлбэлзэвэл энийг одоо өлөн үеийн цусны глюкозын өөрчлөлт гэдэг. За, мөн 6.1-ээс дээш тодорхойлогдож одоо чихрийн шижин гэж одоо эргэлзэж дараагийн шатны буюу биохимийн шинжилгээнд плазмын цусны одоо сахар тодорхойлогдоно. За, өөр нэг хэмжигдэхүүнээрээ буюу миллиграмм децилитрээр миллиграмм децилитрээр тодорхойлогдоход 100 мг децилитр бол эрүүл, 100-аас 110 мг децилитр бол өвлийн үеийн глюкозын өөрчлөлттэй гээд 100 мг децилитрээс дээш бол чихрийн шижин байж болох юм а гэж одоо дараачийн шатны онцлогооны шалгуурыг тавих нь. За, мөн санамсаргүй үеийн цусны сахарын хэмжээгээр 7.8 ммол литрээс бага байгаа тохиолдолд эрүүл, 7.8-аас 11 буюу 140 200 мг децилитр тодорхойлогдвол ачаалттай сорилт буюу одоо 75 г сахарыг 275 г глюкозыг 200 г 250 мл усанд уусгаж дотоод шүүрлийн бочирхайн эмчийн хяналтанд ор ачаалттай сорилтыг хийснээр одоо баталгаажуулна. За, 11.1-ээс дээш буюу 200 мг децилитрээс дээш тохиолдолд чихрийн шижин гэж онцолно. За, хүндрэл бол энэ чихрийн шижин өвчин бол одоо судасны эмгээг үүргээх юм бол хялгасан судас ихтэй газруудад одоо очиж гэмтээдэг. Энд хамгийн түрүүн одоо нүдний гэмтэл буюу макро микро судасны эмгэг, макро судасны эмгэг гэж хоёр одоо хүндрэл илэрдэг. За, энд хамгийн түрүүнд нүд бөөрний дутагдал илэрдэг. За, том судасны хүндрэл бол 75% нь артерийн даралт болон нөлөөлдөг. За, түүнчлэн мэдрэлийн эмгэг буюу одоо 5-аас 10% хөл тайралт тохиолддог байх нь. За, түүнчлэн одоо ялангуяа эрэгтэйчүүдэд бэлгийн үйл ажиллагааны алдагдал 50% одоо тохиолддог. Харин бөөрний дутагдал бол 20% тохиолддог байх нь. За, чихрийн шижин болон нүдний торлогийн хүндрэл бол ийг одоо илрүүлэхэд жил бүр энэ торлогийн судсыг мэргэжлийн эмчид одоо хянуулснаар торлогийн хүндрэлийг эрт илрүүлэх боломжтой. За, мөн түүнчлэн микроальбуминурий буюу бага нягтралтай уургийг одоо өлөн үеийн шээсэнд тодорхойлж бөөрийн дутагдлыг илрүүлэх одоо ач холбогдолтой байдаг. Тийм болохоор чихрийн шижинтэй хүмүүс жил бүр микроальбуминурийн шинжилгээнд одоо хамрагдах ёстой байна. За, хүлний хүндрэл бол 15-аас одоо 20% тохиолддог гэж дээр хэлсэн байгаа. За, эдгээр хүндрэлүүдэд мэдрэл гэмтэх, мэдрэхүй энэ алдагдал болон тэжээлийн дутагдлын улмаас хөлний одоо эмгэг үүсдэг байх нь. За, хөлийн эмгэг бол ихэвчлэн одоо хөлний эвэр, хумс одоо гэмтэх, хумсны халдварууд, хумсны мөөгөнцөр зэргийн улмаас одоо хүндрэлүүд одоо үүсдэг. За, чихрийн шижин өвчний менежментэд дөрвөн одоо том бүлгийг авч үздэг. Нэгдүгüрт бол сургалт. Чихрийн шижингээр онцлогдсон хүмүүс л бол сургалтанд хамрагдах ёстой. Мөн түүнчлэн дэглэм буюу хоол хөдлөөний дэглэм, за түүнчлэн эмийн эмчилгээ, дараагийн шатанд инсулин эмчилгээнээр зохицуулагддаг. За, олон улсын чихрийн шижингийн холбооноос чихрийн шижингийн тусламж үйлчилгээг одоо мэргэшсэн багаар үзүүлнэ. Өөрөөр хэлэх юм бол эмч, сургагч багш, хоол зүйч, нийгмийн эрүүл мэндийн мэргэжилтэн, биеийн тамирын мэргэжилтэн, за мөн хөлний мэргэжилтэн ингээд өвчтөн хамтдаа мэргэшсэн багаар одоо тусламж үзүүлэхийг зөвлөмж болгож байгаа юм аа. За, ингээд чихрийн шижингийн сургагч багшийн талаар товчхон өгүүлье. Чихрийн шижингийн сургагч багш маань ихэвчлэн одоо олон улсад сувилагч хүмүүс сурган заах аргын сургалтанд сууж заах аргыг эзэмшсэнээр одоо сургагч багшийг одоо хийдэг байгаа. За, мөн түүнчлэн хоол зүйч, эм зүйч, нийгмийн эрүүл мэндийн мэргэжилтэн, хөл судлаач нар одоо энэ сургагч багшаар ажилладаг байх нь. За, сургагч багшийг 1950-ад оноос одоо диабетийн тусламж үйлчилгээнд одоо чухал юм аа гэдгийг гаргаж ирсэн байгаа. Өөрөөр хэлэх юм бол чихрийн шижингийн сургалтын төв одоо Канада улсад анх үүссэнээс чихрийн шижингийн сургалт эхэлсэн гэж үздэг. За, 1953-аас 1970 онд Канадын чихрийн шижинтэй хүүхдүүдэд одоо зориулсан ийм анхны зуслан сургалт эхэлж байсан, сургалтын төвүүд бий болж байсан ийм түүх байна. За, мөн 1972 онд чихрийн шижингийн сургагч багшийн анхны нийгэмлэг байгуулагдсан. За, энэ нийгэмлэгт бол сувилагч, хоол зүйч, за тэгээд ерөнхий мэргэжлийн эмч, нийгмийн эрүүл мэндийн мэргэжилтэн одоо хүмүүс багтдаг байна. За, энэ мэргэшсэн багийн тусламж үйлчилгээ бол багууд. Багийн гишүүд хоорондоо уялдаа холбоотой гишүүн бүр дараагийн шатны сургалтанд хамрагдах боломжоор хангагдсан үйлчлүүлэгч төвтэй нотолгоо суулгасан тусламж үйлчилгээг үзүүлэх ёстой байдаг. Өөрөөр хэлэх юм бол багийн гишүүдийн уялдаа холбоо багийн гишүүд хоорондоо нягт одоо уялдсан, тэгээ багийн гишүүдийн өгж байгаа зөвлөмж нь хоорондоо уялдаатай давхардаж болно гэсэн ийм олон улсын зөвлөмж байгаамаа. За, энэ сургалтын чихрийн шижингийн сургалтын гол зорилго нь одоо өвчтөнд өөрийн хяналтыг одоо эзэмшүүлэх явдал байгаа. Өөрөөр хэлбэл мэдлэг чадвар хандлагыг одоо өвчтөнд эзэмшүүлнэ. Ингээд удаан хугацааны туршид цусан дахь сахарыг хэвийн байлгах ийм ач холбогдлыг ойлгуулах ёстой. За, зарим өвчтөнд одоо буруу хандлагууд байдаг. Жишээлбэл одоо эрт эм уухад эмий, зөвхөн энэ бол одоо баян хүний өвчин юм гэдэг ч юм уу тий. А аль эсвэл амь насанд аюулгүй өвчин юм аа. Эсвэл одоо инсулин тарианд орох юм бол тасал үүсдэг, энэ бол хүндэрсэн гэсэн үг. За, хөлөө тайруулдаг өвчин юм аа гэсэн ийм айдсыг одоо төрүүлсэн байж байдаг. Тэгээ тийм болохоор бид мэргэжлийн багийнхан эдгээр одоо буруу хандлага, буруу зан үйлийг сургалтаар одоо сайжруулж эерэг мэдээллийг өгөх ёстой. За, багийн гишүүд үйлчлүүлэгчтэй одоо харьцахдаа дараах алдаануудаас бас сэргийлэх хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол бид сайн сонсож өвчтөний за өөрийг гүйцэд яриулдаггүй байх. Нэг ийм алдаа байх нь. За, мөн одоо их мэдгч буюу давамгайлж одоо би шийдвэрийг гаргаж өгдөг. Өөрөөр хэлэх юм бол эрүүл мэндийн ажилтан бид давамгайлж өвчтөнд шийдвэрийг түргэж гаргаж өгөх нь бас их алдаа байдаг байх нь. За, нөгөө тэгвэр шүүмжлэлтэй хандаж одоо бас ийм алдаанд хүрдэг. За, өвчтөнийг эргэцүүлэн бодох, өөрөөр нь шийдвэрийг гаргуулах сонголтыг одоо бид аль болохоор олгож явах ёстой, ойлгомжтой ярилцах ёстой. Eye contact буюу нүдний харцыг уншиж одоо тайлбарлаж тэр хүний одоо дотоод сэтгэлийг сайн тайлах ёстой байх нь. За, түүнчлэн итгэл үнэмшил сэдэл төрүүлэхүйц хэмжээний одоо зөвлөгөө зөвлөмжийг өгөх ёстой. Дуу хоолойны өнгө, сонирхол татахуйц найрсаг одоо байх ёстой байх нь. Ийм алтан дүрмийг одоо бид баримтлах ёстой байх нь. За, мөн түүнчлэн сургалтын мөн чанарыг бас бид одоо ойлгох ёстой. Зайлшгүй одоо өгөх ёстой мэдээллээр хангана. Үр ашигтай мэдээллийг өгнө. Зөв мэдээллийг тэг өвчтөнд суурилсан харилцан биедээ уялдаатай мэдээллийг өгөх нь. За, мөн түүнчлэн сургалтыг одоо сургалтаар өгж байгаа зөвлөгөө зөвлөмж нь амьдралын хэв маягийг өөрчлөхөд чиглэсэн туслах, дэмжих одоо өдөөхүйц байх ёстой. Өнөөдрөөс эхлээд хэрэгжүүлж одоо болохуйц ийм энгийн хялбар одоо зүйлдэд тулгуурлах ёстой. Мэргэжлийн багийнхантай нягт уялдсан байх ёстой. За, энэ нягт уялдааг бол дахин давтан одоо өгүүлсэн байна. За, түүнчлэн энгийн ойлгоход одоо хялбар хувь хүний онцлог, шашин шүтлэг одоо хувийн хэрэгцээнд нь тулгуурлаж үзүүлэн таниулах материал хэрэгсэл ойлгомжтой байдлаар одоо хараал ойлгоод шийдвэр гаргахад одоо хялбар ийм мэдээллээр хангах нь чухал байх нь. За, өвчтөнд одоо сэдэл төрүүлэх нь чухал. Өөрөөр хэлэх юм бол цусан дахь сахарыг хянаж чадсанаар өдөр тутмын одоо хэвийн амьдрал үргэлжилнэ гэдгийг тухайн өвчтөн нь сайтар ойлгосон байх нь байна. Тэгээ ярих боломжоор хангана, сонголт хийх боломжоор хангана, өөрөөр нь шийдвэр гаргуулах боломжоор хангах хэрэгтэй байх нь. За, жишээлбэл нэг өдрийн хоолны одоо зэс. За, тухайлбал өглөө 7 цагт одоо хоол идсэн бол 10 11-ийн үед одоо 2 4 6-аас буюу жимс, хүнсний ногоо эсвэл сүү цагаан идээ 10 11 цагийн үед хэрэглэнэ. За, 1 цагийн үед буюу 13 цагийн үед 1 2 дугаар хоолоо. За, тэгээ 4 3-аас 4 цагийн үед мөн 2 4 6-аас буюу одоо 100 шилбэрээр ингээд 6-аас 7 цагийн хооронд оройн хоолоо идэхээр за түнчлэн 9 цаг оройн 21 цаг 21 22 цагийн үед хэрвээ инсулин хийлгэдэг бол жижигхэн одоо ийм 100 шил идэхээр одоо хоолны зэсийг зохиоход одоо хамтран зохиох ёстой байх нь. За, ингээд эрүүл сонгойг хооллож аль болохоор тослог бага, тэгээд ус ихтэй ногооны орцтой уураг нүүрс ус өөх цэцэг зохистой харьцаагаар агуулсан ийм хоолыг идэхийг зөвлөх нь. За, түүнчлэн идэвхтэй хөдөлгөөнийг сайн одоо зөвлөх ёстой. Өөрөөр хэлэх юм бол тогтмол хөдөлгөөн хийснээр жим буурна, зүрхний өвчний эрсдэл буурна, эм бага хэрэглэнэ, эрч хүчтэй байна, эрүүл болно. Ерөнхий биеийн эрүүл мэнд сайжирна гэдгийг одоо өвчтөн ойлгосон байх хэрэгтэй байх нь. Тэгэхээр эрүүл мэндийн ажилтны бид бол чихрийн шижинтэй өвчтөнийг төгс эдгэрүүлэх гэж бүү оролд гэж. Өөрөөр хэлэх юм бол сайн эдгэрүүлэх гэж, сайн болгох гэж оролд оо. Төгс эдгэрэлт гэдэг бол чихрийн шижингийн зөвхөн амьдралын сүүлийн мөч байдаг гэж энэ сэтгэл судлаачид зөвлөсөн байдаг. Энэ зөвлөгөөг бид одоо алхам тутамдаа бас бодож зөвлөгөө зөвлөмжөө чиглүүлэх нь чухал юм аа. Тэгэхээр зааж зөвлөх нь чухал биш, сургах нь чухал юм. Юуг сурах вэ? Эрүүл мэндэд нь яаж нөлөөлөх вэ гэдгийг бид одоо бас бодох хэрэгтэй. За, ингээд түлхүүр мессеж байна. Тулгах хэрэггүй, өвчтөнд тулгаж одоо шийдвэр гаргуулах хэрэггүй, биеийн байдлыг анхаарч үзэх ёстой, зөвшөөрөх хугацаа одоо өгөх ёстой гэдгийг бид одоо алхам тутамдаа мэдрэх ёстой юм аа. За, ингээд чихрийн шижингийн үед хэрэглэгдэх эмчилгээний талаар цөөн слайд үзүүлье. Нэгдүгээрт хоол хөдөлгөөний дэглэм баримтлан, за түүнчлэн витамин буюу одоо өөрөөр хэлэх юм бол инсулины мэдрэг чанарыг сайжруулах үйлчилгээтэй эм хэрэглэхээс гадна нойр хучлагаас ялгарах инсулины одоо ялгарлыг сайжруулах бас юм байдаг. За, түүнчлэн хоёр эмийн хослолоор явж болно. Эм инсулины хослолоор явж болно. Дан инсулинээр одоо эмчилгээ хийдэг. За, чихрийн шижин хэв шинж нэгийн хувьд бол өөрөөр хэлэх юм бол эмчилгээний тактик бол онцлог, зөвхөн инсулинээр эмчилнэ. А чихрийн шижин хэв шинж хоёрын үед 4-8 7 хоногийн туршид одоо эрүүл амьдралын хэв маягийг дагаж нүтгэд цусан дахь сахар буурахгүй тохиолдолд сахар бууруулах эмийн эмчилгээ эхэлнэ гэсэн ийм мэдрэмж байна. За, эмийн эмчилгээнд бол янз бүрийн одоо эмнүүд байдаг. За, бигуанидын төрлийн эмнүүд байгаа. За, эдгээрт бол метформин орж байгаа. За, элгэнээс глюкоз үүсэлт, инсулины мэдрэг чанарыг сайжруулах болон илүүдэл жинтэй хүмүүст зориулсан эм байгаа. За, үйлчлэх хугацаа нь 4-12 цаг, хоногийн тун нь 500, 850, 1000, 1500 мг-аар хоолны дараа хэрэглэдэг. За, гаж нөлөө нь бөөлжих, суулгах, дотор муухайрах ийм одоо гаж нөлөөтэй, цэвэрлэлт, элэг бөөрний дутагдал болон мэсцлийн үед одоо хэрэглэхгүй. За, мөн метлонг, промел, метформин нэрээр одоо байж байгаа. За, сульфанил мочевины бүлгийн эмүүдээс глибенкламид буюу нойр хучлагын бета эсээс инсулины ялгарлтыг одоо нэмэгдүүлдэг эм байна. За, энэ эм нь 12-24 цаг үйлчилдэг. За, эдгээр энэ эмийг глибенкламид эмийг ялангуяа чихрийн шижинг эмчлэх нэгдүгээр эргээний эм биш ээ гэдгийг одоо бас сүүлийн үед зөвлөмж болгож байгаа. Тэгэхээр тус эм маань бол 12-24 цаг үйлчлэх, хоногийн тун нь 2-8 мг. За, өндөр настай бөөр элэгний дутагдaltaй хүмүүст одоо хэрэглэхэд гипогликемид одоо оруулдаг. За, уг эмийн эмүүдийг чихрийн шижингийн 2 ба 3 дугаар сонголтын эмүүд гэж үздэг. Гаж нөлөө нь жин нэмэгдэх, за гипогликемид оруулах, дотор муухайраас арьс сагнах ийм гаж нөлөөтэй байх нь элэг бөөрийн дутагдaltaй хүмүүст хэрэглэхгүй. За, түүнчлэн энэ бүлгийн эмүүд глизид эм, гликлазид, глимерид, глизид эм гэсэн одоо бас эмүүд бас хамаардаг. Тиазолидиндионы одоо бүлгийн эмүүд гэж байгаа. За, энд бол инсулины мэдрэг чанарыг нэмэгдүүлдэг. 10-12 цаг үйлчлэх бөгөөд хоногийн тун нь одоо 4-8 мг байдаг. Гаж нөлөө чин нэмэгдүүлдэг. За, цэвэрлэлтийн үед бол элэгний эмгийн идэвхжлийн үед одоо бас хэрэглэхгүй. За, энэ эмэнд пиоглитазон, розиглитазон, огло гэдэг эмүүд бол хамаардаг. За, альфа глюкозидазыг одоо саатуулагч бүлгийн эмүүд байна. За, энэ бол акарбозо ордог. За, энэ акарбозо эм нь бол ходоод гэдэсний хамар нүүрс усны шимэгдлэлтийг бууруулах, за хоолны дараах сахарыг одоо бууруулдаг ийм үйлчилгээтэй. Сульфанил мочевин, за метформин, инсулины аль нэгт хавсарч эмчилгээнд хэрэглэхэд тохиромжтой гэж үздэг. 2-4 цаг үйлчилнэ, хоногийн тун нь 205-аас 300 мг. Гаж нөлөө нь ходоод гэдэсний талаас одоо бас илүү өөр одоо илэрдэг ийм гаж нөлөөтэй. За, инсулины талаар товч одоо өгүүлье. За, инсулин эмчилгээ эхлэх заалт гэж байна. За, энэ заалтанд халдварт өвчин хавсарсан мэс ажилбарын үед жирэмслэлт, төрөлтийн үед чихрийн шижингийн аль нэг хүндрэл илэрсэн тохиолдолд бол инсулин эмчилгээг шууд эхэлдэг. За, инсулины шахуурга гэж байна. Өөрөөр хэлэх юм бол. Инсулины памп гэж байгаа. Ихэвчлэн богино хугацааны бүлэглэлтийн инсулинийг одоо шахуургаар хийдэг. За, энэ памп маань инсулин одоо хэрхэн ордог вэ гэхээр энэ пампанд тусгай одоо төхөөрөмжид команд өгөөд инсулинийг одоо энэ шахах. Өөрөөр хэлэх юм бол арьсан дор өөхөн эдэл суулгаад өгчдөг юм төхөөрөмжүүд байдаг. Хэв шинж нэгэн үед ихэвчлэн энэ шахуургыг хэрэглэдэг. За, инсулины тариур байдаг. За, энэ тариурыг бол новопин гэж нэрлэдэг. Новопин бол энэ зориултын инсулиныг үзгэн тариуртай хийгээд мөн зориултын одоо хушуу буюу зүүг угсарч ардаа одоо тун тохируулах ийм тохируулгатай байгаа. Энэ тохируулахаар бол угсарч ингээд хэрэглэдэг байгаа. Биед авч явахад хялбар ийм одоо сүүлийн үеийн дэвшилтэт технологиор гарч ирсэн юм үзгэн тариур ах нэ. За, урьдчилан сэргийлтийн талаар бид өгүүлье. За, нэгдүгээрт бол эрсдэл хүчин зүйлийг одоо зүйлсийн эрсдэлийг бууруулах ёстой. За, амьдралын хэв маяг, архи тамхи, хөдөлгөөний одоо зохицуулна. За, хоёр дахьчоор бол хоёр дахь урьдчилан сэргийлэлт эртэлрүүлнэ, хяналт, өөрөөр хэлбэл эмнэлгийн болон өвчтний өөрийн хяналтыг одоо сайжруулна, судалгааг сайжруулна. Гурав дахь урьдчилан сэргийлэлт болохоор хяналт, хүндрэлээс сэргийлэх, өөрөөр хэлэх юм бол цочмог хожим үеийн одоо хүндрэлээс сэргийлэх хэрэгтэй. Тэгээ нөхөн сэргээх тусламж үйлчилгээнд хамаарна. За, чихрийн шижингийн урьд үеийн глюкозын ачаалалтай сорилт өөрчлөлттэй хүмүүст одоо 10 жилийн дараа 50% нь чихрийн шижингээр онцлогддог, 25% нь одоо хэвийн, 25% нь глюкозын ачаалалтай сорилт өөрчлөлтийн хэвээр үлддэг гэсэн бас ийм судалгаа байдаг. За, чихрийн шижингээс сэргийлсэн зарим одоо дэлхий дээр хийгдсэн томоохон судалгаануудын мэдээллээс танилцуулъя. Тухайлбал Финландд хийсэн судалгаагаар 50% чихрийн жингээ бууруулад өөх цөсний хэрэглээгээ 30% бууруулж тэр дундаа ханасан өөх цөсний хэрэглээг 10% бууруулад 1000 ккал тутамд 15 г эслэгийг нэмэгдүүлж өдөр бүр 30 минутаар одоо дунд зэргийн эрчимтэй дасгал хөдөлгөөн хийхэд 50% чихрийн шижингийн эрсдэл буурсан юм одоо томхоохон судалгаа байдаг. За, 58%-аар бууруулсан юм том судалгаа байдаг. За, мөн энэ чихрийн шижингийг сэргийлэх Финландын мөн судалгаа байдаг. За, энд бол яасан бэхээр дундаж нас нь 51, биеийн жингийн эндекс 34-тэй ийм хүмүүсийг биеийн жин 7% бууруулад 7 хоногт 150 минутаар дасгал хөдөлгөөн хийлгэсэн. Мөн нөгөө бүлэгт нь 850 мг метформиныг уулгаад 3 жил дагаж судлахад 29%-аар одоо чихрийн шижингийн эрсдэл буурч исэн байх нь метформин уусан бүлэгт 22% одоо буурч исэн ийм одоо туршлага байх нэ. Мөн түнчлэн плацебо хэрэглэж чихрийн шижин хэв шинж хоёрын одоо эрсдэлийг бууруулах ийм судалгаа хийгдэхэд энэ графикэн дээр бол жил хөндлөн огтлол явж байна. Босоо одоо тэнхлэгэд биеийн жингийн одоо бууралтыг харуулсан байна. Тэгээ хэвтэй тэнхлэг жил энэ судалгааны жил одоо явагдах жил өнгөрөх тусам зан үйлийн өөрчлөлт илүү нэмэгдэж метформин уусан бүлэгт зан үйлийн өөрчлөлт явагдсан мөртлөө одоо таргалалт, өөрөөр хэлбэл жингийн бууралт төдийлөн бас ажиглагдаагүй юм хоёр дахь график гаргаж байна. За, гурав дахь графикэн дээр бол хуурамч эм буюу плацебо хэрэглэсэн бүлэгт жин болон хугацаа өнгөрөх тусам жин болон эрсдэл бол буураагүй зураг харагдаж байна. За, мөн түүнчлэн Шведэд хийсэн ийм судалгаа байгаа. За, энд бол 845 хүмүүс хяналтын бүлэгт аваад 845 хүмүүсийг бариатрик surgery буюу ийм ходоод хумих хагалгаа хийсэн байгаа. За, энд бол бариатрик surgery хийсэн хүмүүст бас чихрийн шижингийн эрсдэл бол буурч исэн. Өөрөөр хэлэх юм бол бага идэх нь чихрийн шижингээс сэргийлэх юм а гэсэн энэ одоо дүгнэлтэнд хүрсэн байгаа. За, ингээд чихрийн шижингийн хяналтанд одоо бид глюкозын гемоглобин буюу 3 сарын дундаж үзүүлэлтийг 3 сарын дундаж сахарын үзүүлэлтийг 6.5%, артерийн даралтыг. 130 80, холестеролын хэмжээ 4.5 ммол литрт барих, бага нэгтгэр липопротеидыг 2.5, их нэгтэртэй липопротеидыг 1-ээс илүү дээш одоо тодорхойлогдох одоо хяналтын үзүүлэлт байна. За мөн түнчлэн триглицеридийг 1.5 ммол литрээс бага одоо хэмжээнд барих. За шээсэн дэх альбумин креатинины харьцаа мөн дасгал хөдөлгөөнийг 7 хоног 150 минутаар байхаар одоо хяналтын үзүүлэлтийг гаргасан байна. Ингээд энэ хяналтын үзүүлэлтийг бол эхний удаа слайданд үзүүлсэн нүдний уг хяналтын эмчилгээний одоо эмчийн энэ үзлэгүүдийг бүгдийг за дараачийн хүснэгтэнд дараачийн эрэлтээр одоо энэ нүдний уг, жин, артерийн даралт, цусан дахь сахар, глюкозын гемоглобинийг заавал үзэх хэрэгтэй. За улирлын үзлэгэд бол хөл болон судасны лугшил мэдрэхүйн үзлэг, за цусны даралт, сахар, глюкозын гемоглобинийг үзэх юм аа. За түүнчлэн их бага нэгтрэлтэй липопротеидууд холестерины хэмжээг үзэх ёстой. Жилийн эцсийн хяналтанд эдгээр одоо үзүүлэлтүүдийг бүгдийг нь одоо үзэх ингээд өвчтөний өөрийн хяналт буюу эмчийн хяналтанд хамааруулж авч үздэг. За түүнчлэн SMBG буюу энэ өвчтөний өөрийн хяналтыг цусан дахь сахарын хэмжээгээ 3 хоногт 7 хоногт 3 хоног дараалан үзээд энийг графикаар харуулж өөрөөр хэлэх юм бол энэ хүснэгтийг бөглөхийг бол SMBG буюу өвчтөний өөрийн хяналт гэдэг. За энэ хяналтанд бид өдрийн хоол, орой хоолноос одоо 2 цагийн дараах сахарын хэмжээг болон өдөрт 7 удаа үзсэн хэмжилтүүдээ энд дүгнэснээр дараачийн шатны төлөвлөгөө буюу хоол хөдөлгөөний дэглэм, эмийн эмчилгээг одоо тухайн өвчтөн эмчтэйгээ одоо боловсруулахад энэ бол маш ач холбогдолтой ийм хүснэгт байгаа. За ингээд түлхүүр үгийг бид танилцуулъя. Чихрийн шижин хэв шинж 2, чихрийн шижин хэв шинж 2-той өвчтөний сургалт, чихрийн шижин хэв шинж 2-той өвчтөний өөртөө үзүүлэх одоо тусламжийг танилцуулахыг та бүхнээс одоо хүсэж байна. Ингээд асуулт байвал хариулахад бэлэн байна. За чихрийн шижингийн хөлийн хүндрэлийн талаар одоо мэдээлье. За чихрийн шижингийн хөлийн хүндрэл хөлийн талаарх сургалт нь сувилагч хүмүүст бол хөлийн одоо хүндрэлийн талаар өвчтөнд заавал сургалт явуулах ёстой. За энэ эдгээр сургалтанд хөлийн хүндрэлээс сэргийлэх, өөрөөр хэлэх юм бол эрсдэл ихтэй бол арга хэмжээнүүд өөр байдаг. Эрсдэл бүхий хүн амын амьдралын хийморийг өөрчлөх ийм шаардлага гарч ирдэг. Өөрөөр хэлэх юм бол сургалт нь одоо нотолгоонд суурилж эрүүл бүлэгт ямар мэдээлэл өгөх үү, эрсдэл бага үед яах вэ, анхаарал татсан буюу эрсдэл дунд зэрэг үед ямар мэдээлэл өгөх үү, гоц анхаарах эрсдэл өндөртэй үед одоо ямар мэдээлэл өгөх үү гэдг нь бол сургалтын агуулгаараа хэрэгцээнд нь тохируулж өөр өөр мэдээлэл өгнө. За өөрөөр хэлэх юм бол сургалт зайлшгүй хэрэгцээтэй хүмүүст зориулсан мэдээллийг энд өгөхийг хүсэж байна. За хөлөө өдөр бүр угаанаа. Өдөр бүр шалгахыг зөвлөнө, хөлөөрөө мөшгөлөхгүй байх. За хөлөө угаах юм бол усныхаа хэмийг үзнэ. За хуруу хооронд одоо угаана, хөлний тосонд хэрэглэл. За сайн гэрэлтэй орчинд одоо өөрөө хөлөө шалгаж явахыг өдөр бүр шалгаж явахыг зөвлөнө. За түүнчлэн хурууны шархаа одоо хэрхэн эмчлэх, өөрөөр хэлэх юм бол өвчтөний хөлийг үзэхэд хуруу хооронд одоо шархалцсан байдаг. Уул хөлийн уулд одоо өөрөөр хэлэх юм бол тавхайд одоо илүү шархалцсан байдаг. За энд мөөгөнцөр одоо бас давамгайлсан ийм бас халдварууд байдаг. За энэ үед яах вэ гэхээр мөөгөнцөр хэрвээ мөөгөнцөртэй бол мөөгөнцрийн эсрэг тос хэрэглэнэ. А шархтай байх юм бол шархны эргэн тойронд арьсыг цэвэрлж байгаад одоо ариутгагч ууцсамслуудаар тухайн шархыг эмчлэх юм аа гэж зөвлөнө. За мөн харж ажиглах хэрэгтэй. Хурууны эргэн тойрон хөлний одоо хурууны салаа бүрд нь, за хуруу хооронд бүрд нь, түнчлэн ар хэсэгт нь илүү одоо сайтар гэрэлтэй орчинд үзэх хэрэгтэй. За өөрөөр хэлэх юм бол үзэж байгаа сувилагч болон үзлэгийг хийж байгаа сувилагч болон өвчтөний хөл нэг параллел түвшинд байвал илүү одоо үзэхэд одоо хялбар, илүү нарийвчлал сайтай одоо үздэг. За хөхөрч няцарсан зүйл байна уу, зүсэгдсэн зүйл байна уу, цэврүүцсэн зүйл байна уу гэдгийг шалгаж ажиллах хэрэгтэй. За түүнчлэн хөлний одоо эвэр байгаа хэсгийг ажиглана. За хоёр хөл хоорондоо одоо ялгаатай байна уу гэдгийг ажиглах хэрэгтэй. За мөн түүнчлэн хөлийн хурууны хэлбэр дүрсээ. одоо өөрчлөгдөж юу, арьсны уян хатан байдал одоо ямар байна, арьсны чиглэг байдал ямар байна гэдгийг харж ажиглана. За, түүнчлэн хөл одоо хоёр хөлийг хооронд нь харьцуулж үзнэ гэж дүүргэлсэн байгаа. За, хөлний одоо үзүүр хэсгээр өөрлөх юм бол хумсанд одоо ямар өөрчлөлт байна гэдгийг сайтар илрүүлэх хэрэгтэй. За, түүнчлэн хурууны өндгөнүүдэд, хөлний хурууны өндгөнүүдэд ямар байна, хөлний араар одоо даралт ихтэй хэсгүүдэд ямар байна. За, түнчлэн энэ хөлний хумс одоо салааж ургасан байна уу? Эсвэл одоо эмгэгээр одоо зузаарч ургасан байна уу гэдгийг ажиглах хэрэгтэй. За, зарим тохиолдолд тийм зузаан одоо хумс ургасан байж байдаг. За, хуруу хооронд бас шарх шалбархай тэжээл дутагдлын шинж байна уу гэдгийг бас бид ажиглана. За, тэжээл дутагдлын улмаас янз бүрийн ийм одоо хэлбэр дүрсний алдагдал гардаг. Шарлотын хөл гэж үүсдэг. За, ингээд хөлийн хумсаа одоо яаж арчлах, хөлийн арьсаа яаж арчлах талаар одоо бас зөвлөгөө өгнө. За, хөлийн хэрвээ арьс одоо илэрхий тэжээлийн дутагдaltaй хуурайшилтай байх юм бол хөлөө угаасны дараа чийгшүүлэгч тосоор арчина. За, өвчтөй болон шархалсан хэсэг хуруу хооронд бол тосон массаж, энэ хуруу хооронд хэсгээс бусад газар одоо тосон массаж хийнэ. За, зарим хүмүүс одоо хөлийн сүрчиг бас хэрэглэсэн байдаг. Янз бүрийн үнэртэн танартан үнэртнийг одоо хэрэглэсэн байдаг. Энээс бол айл болохоор зайлсхийх хэрэгтэй зөвлөнө. За, хумсаа одоо хэт ургуулж болохгүй, шоох үзүүр гарган тайрж болохгүй, хумсны одоо зах рэмгээр нь үзүүр гаргаж одоо тайрч болохгүй гэдгийг бас зөвлөнө. За, гэр бүлийн болон ойр дотны хүмүүсүүдээр, ялангуяа залуу одоо хүүхдүүдээр илүү нарийн ажиглалтыг хийх хэрэгтэй гэж зөвлөнө. За, оймс сонгохдоо яах вэ гэхээр хүн даван буландаа зөөлөвчтэй дээд хэсэг буюу шилбэрээ барихааргүй, оёдол нь хорхохооргүй өвдөг хүрсэн ийм өндөр биш оймсуудыг сонгоорой гэж зөвлөх нь байна. За, гутал бол хааш хаашаа 1 см одоо орчим ийм зайтай, бариу биш, өндөр биш, өндөр өсгийгүй. За, улам зузаан үдээстэй, дотор талд чий татахааргүй, овон товонгүй, дотор тал нь одоо ийм одоо гүлгэр байхыг одоо шаардсан ийм гутлыг сонгохыг зөвлөх нь байна. За, мөн одоо урдуураа онгорхой, за тэгээд одоо хэт намхан ултай ийм одоо хэт резинэн нимгэн резин ултай гутал сонгохыг бол сонгохоос зайлсхийхийг зөвлөх хэрэгтэй. За, хамгийн одоо тохиромжтой гутал чий татахааргүй, улам зузаан, бариу биш, хөлдөө эвтэйхэн ийм гутал байдаг. Ингээ арьсан гутал байдаг. За, гутлаа хэзээ шинэ гутал худалдаж авахдаа хэзээ авах уу гэхээр үдээс хойш, өөрөөр хэлэх юм бол хүмүүс одоо үдээс хойш хөл их хөөцсөн байдаг. Тэгээ энэ үед гутал өмсөж үзээ шинэ гутал худалдаж авах. За, өмсөж үзснийхаа дараа сайн явж, өөрөөр хэлэх юм бол бас зарим одоо зөвлөгөөн дээр бичсэн байдаг л да. Стресстэй үедээ хэзээ ч битгий одоо чихрийн шижинтэй хүмүүс хүнсний дэлгүүр битгий ороо, битгий одоо гутал худалдаж аваарай гэж бас ийм нарийн зөвлөгөө өгсөн байдаг. Энийг бас бид одоо өгч явах ёстой. За, ингээд удаан өмсөж үзснийхаа дараагаар сонголтоо хийнэ. Шинэ гутал аваад хэзээ ч өдөржингөө одоо өмсөхгүй 2-2 цагаар аажим дасгаж өмсөхийг бид одоо зөвлөж болох хэрэгтэй байх нь. За, ингээд хөлийн хүндрэл бол чихрийн шижингийн хөлийн хүндрэл мэдрэлийн буюу нейропатийн хүндрэл мөн хөлийн мэдрэхүй алдагдлаар илэрдэг. Мэдрэхүй бууралт нь хөлийн шарх шалбархай, хөл ирвэгнэх, бадаарах, өвдөх, хүйтэн өргөх ийм шинжүүдээр илэрдэг. Дээрх шинж тэмдэг илүү шөнийн цагаар илэрч байна үү гэж одоо бид бас асуултаа тавих хэрэгтэй байна. За, мөн өвдөлттэй хэлбэрийн нейропатийн эмчилгээний бүрэн асуудал одоо хүртэл одоо судлагдаагүй байдаг. За, зөвхөн антидепрессант буюу антикоагулянт болон глюкоз бууруулах эмийг одоо зөвлөдөг байна. За, түүнчлэн амьдралын хэмнэгийг өөрчлөх, хоол, тэгээд архи тамхины хэрэглээг бууруулах. Ялангуяа тамхи татдаг хүмүүс, тэгээд өндөр нуруутай өндөр одоо хүмүүст илүү хөлийн хүндрэл ажиглагддаг. Тэгээд тийм болохоор тамхи таталт бол цусны өтгөрөлтийг бий болгодог. Цус өтгөрснөөр захын эрхтэнд, өөрөөр хэлбэл захын судсууд тэжээл дутагдлын ийм шинж илэрсэнтэй холбоотойгоор хөлийн хүндрэл. үүсдэг байх нь гэдгийг сайтар ойлгуулна. За ингээд хөлийн хүндрэлийг эрт илрүүлэхдээ яах вэ гэхээр урьдчилан сэргийлэх үзлэгийг одоо хийдэг. За тусгайлан одоо мэргэжлийн сургагч багш нар одоо монофиламент тест, за хөлний судасны arteria dorsalis pedis posterior tibialis-ийг үздэг. За мэдрэхүйн үзлэг одоо янз бүрийн үнгэс болон гүний мэдрэхүйг үздэг. Шагай буганы индекс гаргаж болно. За ингээд өвчний сургалтыг одоо бид заавал эрт илрүүлэлтийг хийх юм аа. За мөн эртээ зүйлээр эврийг авахгүй байхыг зөвлөх хэрэгтэй байх нь. Ямар нэгэн зүйлд одоо түлэгдэхээс сэргийлэх хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол цахилгаанаар халдах хүнжил, за машины мотор гэх мэт ийм зам дээр одоо халсан зам дээр хөл нүцгэн явах гэдэг юм ийм зүйлүүдээс татгалзахыг одоо зөвлөх хэрэгтэй. Заавал одоо хол алхах хэрэгтэй гэдгийг бас зөвлөнө. За мөн түүнчлэн хөлийн хүндрэлтэй хүмүүст бол хол алхах шаардлагагүй, алхахгүйгээр хийх дасгалуудыг тухайлбал усан дотор хийх одоо дасгалууд гэх жишээтэй, за дугуйн унах дасгал ч гэдэг юм уу, ийм дасгалуудыг бас зөвлөгөө болдог. Зөвлөгөө өгдөг. За түүнчлэн ямар нэгэн шинж тэмдэггүй сайжрал гарахгүй байгаа тохиолдолд сургагч багш нь мэдрэлийн эмчид үзүүлнэ. Өөрөөр хэлэх юм бол сувилагч бүр хөлний үзлэгийг хийж чаддаг энэ чадамжийг эзэмших хэрэгтэй байх нь. За ингээд өвчтөнд сургалтаар авсан мэдээллийг хэрхэн хэрэгжүүлэх вэ гэхлээр тодорхой мэдлэггүйгээр амьдралын эмгийг өөрчлөх хэрэггүй. За 7 хоногт та хөлөндөө хэдэн минутыг зарцуулсан бэ? Та хөлөндөө тос түрхэж элэг хийхдээ 7 хоногт хэдэн минутыг зарцуулав гэж байнга одоо асуух түлхүүр мессежийг асууна. За ингээд судасны лугшилтыг одоо тэмтэрч үзэх талаар та бүхэнд онолын мэдлэг олгоё. Arteria dorsalis-ийг яаж олох вэ гэхээр эрхий хуруу шагайн огтолцох цэг дээр бол arteria dorsalis бас байдаг. За энэ dorsalis дээр одоо мэдрэхүйг үзэж байгаа зургийг энэ слайданд үзүүлсэн байна. За хөлийн уланд буюу энэ хөлийн ард шилбэнд tibialis-ыг одоо үздэг. За энэ tibialis-ийн одоо лугшилт байна уу байхгүй юу гэдгийг одоо бид бас үзэж чаддаг байх хэрэгтэй байх нь. За arteria dorsalis, arteria tibialis-ыг энд одоо зурганд харуулсан байна. За энэ слайдн дээр бол эмч болон сургагч багш тэмтэрлэлтийг яаж хийж байгаа талаар, судасны тэмтэрлэлтийг яаж хийж байгаа талаар харуулсан байх нь. За monofilament тест гэж түрүүн тайлбарласан. За энэ маань тусгайлан 10 граммын 10 мг-ын одоо жинтэй эм сатуркан мэдрэгчээр монофиламент гэдэг энэ багажаар одоо тодорхой цэгүүдэд 10 секунд орчим дараад мэдрэхүйн алдагдлыг илрүүлдэг. За энэ монофиламент дээр бол энэ дарах цэгүүд нь бол тодорхой байдаг. Тэгээ баруун зүүн хөлүүдийг одоо хооронд нь харьцуулж үзэж энэ одоо мэдрэхүйн алдагдлыг бас илрүүлж болдог. За энэ слайдн дээр монофиламентыг харуулсан байна. За энэ бол эмч үзлэг хийж байгаа болон сувилагч сургагч багш нар яаж үзлэг хийх вэ гэдгийг харуулсан байна. За ингээд хөлийн хүндрэлийн талаарх хичээлийг төгсгөе. За дараачийн хичээл. Артерийн гипертензийн эмгэгийн талаар та бүхэнд товч мэдээлэл харуулъя. За артерийн гипертенз өвчин буюу цусны даралт нь зарим эмүүд хэрэглэсэн болон хэрэглэж байх үед одоо байх үед сүүлийн 14-ийн байх үед буюу сүүлийн 14 хоногийн туршид эм хэрэглээгүй тохиолдолд диастолийн даралт 140, систолийн даралт 90 мм мөнгөн усны баганаас дээш тодорхойлогдохыг артерийн гипертенз гэж нэрлэнэ гэсэн ийм тодорхойлолт байдаг. Тэгэхээр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын статистик мэдээллээс үзэх юм бол барууны орнуудад агшилтын даралт 80 хүртэлх насны бүлэгт, сулралтын даралт 55 хүртэлх насны бүлэгт, өөрөөр хэлэх юм бол нас их нэмэгдэх тусам артерийн гипертензэд өртөх магадлал өндөртэй байдаг байна. За Монгол улсын хувьд бол өвчлөг нас баралтын тэргүүлэх шалтгааны нэгд одоо хэвээр байна. За Монгол улсад Алтай хангай Хөвсгөл Хэнтийн нурууны уулархаг бүс нутагт буюу. Одоо далайн түвшнээс дээш 1600-аас 2500 метрт одоо амьдардаг хүмүүст 20-25%, а давс их хэрэглэдэг баруун бүс нутгийн хүмүүст одоо артерийн даралт ихэсэх эмгэг илүү одоо өндөр түвшинд тодорхойлогдоно гэсэн ийм одоо судалгаа байдаг. За мөн зүүн аймгуудын нутагт 5-аас 10% дотор тохиолддог байх нь. За тодорхойлолт түрүүн хэлсэн байгаа сүүлийн 14 хоногийн туршид даралт бууруулах эм хэрэглээгүй тохиолдолд систолийн даралт 140, диастолийн даралт 90 мм мөнгөн усны бага нь буюу түүнээс дээш тодорхойлогдохыг артерийн гипертензи гэнэ. За гол эрсдэлт хүчин зүйлүүд өдөр бүрийн тамхины хэрэглээ, архи, жимс ногооны бага хэрэглээ, хөдөлгөөний хоомсдол, илүүлэлт жин буюу 25 кг метрийн квадратаас дээш тохиолдолд одоо биеийн чингийн индекс энэ гарсан тохиолдолд эрсдэлт хүчин зүйл болох нь. За цусан дахь сахарын ихэсэл, гиперхолестеринеми, за мөн түншлэн эрэгтэй хүн нас 55, эмэгтэй хүн 65-аас дээш. За удам өөрөлдөх юм бол садан төрөлд эрэгтэй 55-аас дээш, эмэгтэй 65 наснаас дээш тохиолдолд зүрх судасны эмгэгийн улмаас нас барсан тохиолдолд гол эрсдэлт хүчин зүйл болох нь. За стресс бас эрсдэлт хүчин зүйлд ордог байх нь. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын одоо 1999 оны артерийн гипертензийн даралтын түвшний тодорхойлолтыг одоо энд харуулсан байна. За нэгдүгээр эгнээнд систолийн даралт, хоёрдугаар эгнээнд диастолийн даралтыг харуулсан байна. За хэвийн даралт гэж үзэх юм зохистой даралт, даралтын зохистой одоо хамгийн тохиромжтой даралт гэж үзэх юм бол 120 80-аас бага буюу түүнтэй тэнцүү байгаа тохиолдолд одоо хамгийн тохиромжтой даралт гэж үзэх нь. За хэвийн гэдэг нь 130 85, а хэвийн дээд гэдэг нь 130-аас 139, а диастолийн даралт нь 85-аас 89-ийн хооронд хэлбэлзчихвэл одоо хэвийн дээд түвшин гэж үзэх нь. За артерийн гипертензийн нэгдүгээр зэргийн үе гэдэг маань 140 159, а диастолийн даралт нь 90-ээс 99 байгаа тохиолдлыг хэлэх нь. За завсрын дээд бүлэг буюу 140-ээс 149 90-ээс 94 мм мөнгөн усны бага нь байгаа тохиолдолд энийг завсрын дэд бүлэг гэж үзэх нь. За хоёрдугаар зэргийн артерийн гипертензи гэдэг нь 160-аас 179 мм мөнгөн усны бага нь. За диастолийн даралт нь 100-аас 109-ийн хооронд байвал. За гуравдугаар зэргийн артерийн гипертензи гэдэг нь 180-аас дээш буюу тэнцүү. Диастолийн даралт нь 110 түүнээс дээш байгаа тохиолдлыг нэрлэх нь. За ангилалд дараах зүйлүүдийг одоо анхаарах хэрэгтэй. Систол диастолын даралт өөр өөр ангилалд хэрвээ байх юм бол аль дээд түвшингээр нь одоо баримжааж авах нь байна. За нэг удаагийн үзлэгээр артерийн даралтыг одоо хэзээ тогтоохгүй өөрлөх юм бол хэд хэдэн удаа хэмжилт хийсний дараагаар дундаж одоо хэмжилтийг авч дунджийг одоо үндэслэх нь 2-3 удаагийн үзлэгээр үзлэг тус бүрд хамгийн багадаа 2 удаа хэмжилт хийсний дараа энэ артерийн гипертензийн үе шатыг тогтооно гэсэн ийм артерийн гипертензийн Монгол улсын удирдамж байгаа. Энийг та бүхэн бас дэлгэрүүлж уншаарай. За үнэлгээ өөрөлдөх юм болох юм артерийн гипертензийн нэгдүгээр үед ямар шинж тэмдэг илэрх вэ гэхээр үйлчлүүлэгчдийн зүгээс хааяа толгой өвдөх, толгой дүүрэх, эргэх, чих шуугах, шилэн хүзүү хөших, нойр муудах. Тэгээ зарим тохиолдолд хүмүүс их унтаад байна гэж нэрлэг нойр л их хүрээд байх юм гэж бас өгүүлэмж хэлдэг. За зүврэх дэлсэх, ам цангах, гар хөл хөлрөх, хөл чинрэх, уцаарлах ийм шинж тэмдэг илэрдэг. За мөн амьдралын хэв маягийн зүгээс тамхи, өөх цусны хэрэглээ, илүүдэл чин хөдөлгөөний хумсдал одоо энд хамаарна. Түүнчлэн хурхирч унтах. Өөрөөр хэлэх юм бол унтахдаа дугжирч хухраад байна гэсэн ийм зориудыг хэлдэг. За артерийн гипертензийн хоёрдугаар үед бол дээрх шинж тэмдгүүдээс гадна бай эрхтний талаас одоо өөрөлдөх юм бол гэмтсэн эрхтний талаас хүндрэл үүсдэг. Бай эрхтэн гэдэг маань зүрх, тархи, бөөр, өөрөөр хэлэх юм бол зүрхний зүүн ховлын томрол энэ шинж тэмдэг илэрдэг. За энэ үед бол ачааллын үед амьсгаадах, зүрхээр өвдөх, хавагнах, за мөн түүнчлэн одоо өгсүүр газар явхад одоо амьсгаадаад байна. Салхи сүрж явхад зүрхээр өвдөд байна гэсэн зовиуруудыг хэлдэг. За түүнчлэн зүрхний зүүн ховдлын зузаарлалын шинж гардаг. Өөрөөр хэлэх юм бол бодит үзлэгээр тэмтэрлэл тогтчлоор зүрхний зүүн хэл одоо зүүн тийшээ. томорсон байдаг. За зүрхний оройн түлхэл 5 6 дугаар хайврангаас доошилж зүүн эгэмний дунд шугамнаас гадагшилдаг. За ийм одоо түлхэлтийг одоо бид бас мэдэрч болно. За рентген зурагт зүрхний уртын хэмжээ ихсэж үрц ховдол хооронд одоо үүсэх өнцгийн хэмжээ бол хурц байсан одоо тодорхойлогддог байна. За үнэлгээний хувьд захын артер захын судасны лугшид цөөр нь хоёр талдаа ижил бус арьсны одоо тэжээлийн өөрчлөлтүүд, за түүнчлэн нүдний торлогийн өөрчлөлтүүдийг нүдний эмчийн үзлэгээр тодорхойлогддог. За ингээд артерийн гипертензийн гол одоо хүндрэл бол тархинд цус харвах байгаа. За түүнчлэн нүдний гэмтэл, зүрхний шигдээс, зүрхний дутагдал, бөөрийн дутагдал, артерийн цусан дахь цусны нүжрэл нь улмаар одоо зүрхний шигдээс цус харвалтанд хүргэдэг ийм одоо гол хүндрэлүүдийг үүсгэдэг байгаа. За мөн артерийн гипертензийн одоо өвчний үед зүрхний дутагдал, зүүн ховдлын зузаарал, зүрхний булчингийн шигдээс, артерийн гипертензийн тархины эмгэг, зүрхнээс тархины цус харвалт, манас таталтын одоо урьдал ингээ харвалт, бөөрийн архад дутагдал, сохролт, гол судасны цүлхэн гэсэн ийм олон одоо хүндрэлүүдэд хүрэх ийм одоо аюултай байх нь. За гол хүндрэл маань бол зүрх болон гол судасны атеросклероз байгаа. Өөрөөр хэлэх юм бол хөөсөн судасны дотор талын хананд хөөсөн эсэд одоо хувирсан макрофагууд хуримтлагдана. За мөн липид, кальци, эсийн одоо хаягдал энд одоо үүсснээр фиброзын дээд хязгаар үүсч эдгээр нь одоо судасны дотор талын эндотел гэмтээснээр блок үүсч ингээд одоо харвалт болон шигдээсийг одоо улмаар хүргэдэг байх нь. Өөрөөр хэлэх юм бол тархины цус хангамжийн дутагдал буюу тархины цус харвалтыг үүсгэдэг байх нь. За дээр хэлсэн байгаа зүрхний талаас зүрхний цусан хангамжийн дутагдал, зүрхний бах, зүрхний шигдээсийг үүсгэдэг байгаа. За нүдний хараа муудах, торлог хавагнах, цус харвах, сохрох ийм аюултай байдаг. За бөөрийн судасны хатуурлын улмаас бөөрийн дутагдалд хүргээд улмаар одоо диализ эмчилгээ, бөөр шилжүүлэн суулгахад одоо хүрдэг байх нь. За ингээд шинжилгээний хувьд одоо нүдний уг, зүрхний цахилгаан бичлэг, чээж гэрэлд харах рентген, цусанд одоо гематокрит, сахар, холестерин, триглицерид, креатинины хэмжээг үзнэ. За түүнчлэн 10-аас 12 цаг одоо өлөн байлгаж байгаад их нэвтэрхий липопротеид буюу high density lipid, low density lipid, бага нэвтэрхий липопротеид, кальци, магний, калийг одоо үзнэ. За түүнчлэн шээсний ерөнхий шинжилгээ, зүрхний эхо, ангиограф, CT буюу компьютерны томограф, MRI-н одоо шинжилгээг хийж болно. За эмчилгээний хувьд дараах тактикийг баримталдаг байх нь нэгдүгээр даралт бууруулах, хүндрэлээс сэргийлэх, амьдралын чанарыг сайжруулах эмчилгээ ордог. За эмчилгээний гол зорилго нь 140 90 мм мөнгөн усны баганатай тэнцүү юу түүнээс бага одоо хэмжээнд аажмаар бууруулах юм тактик барина. А хэрвээ чихрийн шижинтэй болон бөөрийн эмгэгтэй байх юм бол цусны даралтыг өшөө одоо буулгаж 130 80-аас одоо бага буюу түүнтэй тэнцүү байлгахыг олон улсын одоо судалгаагаар одоо зөвлөмж болгосон байх нь. За ингээд эмчилгээний талаар мөн цөөхөн слайдыг харуулъя. Даралтыг аажим буулгах тактик баримтлана, амьдралын хямралыг бүрчлэн удаан хугацаанд эмчилгээний дэглэм баримтлахыг одоо ойлгуулж, ятгаж, ухуулж ийм сургалтаар хангах нь хамгийн одоо хялбар бөгөөд өртөг зардал багатай. Тэгээд тухайн хүндээ бол хяналтыг эзэмшүүлэх гол одоо эмчилгээ байгаа. За тэгээд нөхцөлдүүлээд байгаа тэр хүчин зүйлүүдийн эрсдэлийг бууруулна. Өөрөөр хэлэх юм бол тамхинаас гаргах, архины хэрэглээг хянах, эрүүл хоол, идэвхтэй хөдөлгөөн, чин бууруулах одоо зөвлөх ёстой. За эмийн эмчилгээ бол нэгдүгээрт шээс үүн, ангиотензин хувиргац ферментийг саатуулагч ACE ингибиторыг одоо хэрэглэнэ. Кальцийн сувгийг хорвуулагч буюу кальцийн антагонистууд, бета блокаторууд, тиазины төрлийн шээс үүх эмнүүдийг хэрэглэхээс гадна өөх цусны солилцоонд нөлөөлөх эм буюу статины бүлгийн одоо эмүүд болон фибратын төрлийн эмүүдийг хэрэглэнэ. За омега 3 6-аг мөн одоо хэрэглэж болно. За ангиотензин рецепторыг хориглогч эмүүдийг. хэрэглэдэг. За тайзуудын төрлийн шээ сөөх эмүүд нь даралтыг одоо хамгийн сайн бууруулдаг. За зүрхний өвчлөлөөс сэргийлэх, даралт бууруулах, липид бууруулах эмчилгээг бол хавсарч хэрэглэхээс гадна даралт ихсэлтээс үүдэлтэй хүндрэлээс урьдчилан сэргийлэхэд шээ сөөх эм маш үр дүнтэй болохыг одоо олон улсын ийм зөвлөмжийн дагуу одоо баримтлана. За шээ сөөх эмд фуросемид, гидрохлоротиазид, спиронолактон одоо буюу энэ 3 хоногийн дараа үйлчилгээ нь эхэлдэг ийм юмнууд байна. За мөн бета адреноблокаторууд атенолол, пропранолол, за ангиотензин хувиргагч, ферментийг саатуулагч ACE ингибитор ийм юмуд байна. За тухайлбал каптоприл, эналаприл, тритонууд, лизинофрилийн юмуд байна. За кальцийн антагонист нифедипин, амлодипин, нормодипин, верапамил гэхчлэн одоо эмүүд байна. За түүнчлэн кальцийн антагонист даралт бууруулах эм болвол үр дүнтэй сайн эм боловч эмийн цохимж одоо сайтай байдаг. За энэ эм нь систолийн даралт өндөртэй нь тэгээд настай өвчтөнүүдийг тархины цусан хангамжийн хямралаас сэргийлэхэд одоо хамгийн тохиромжтой эмүүд гэж үздэг. За ангиотензин 2 антагонист маань лозартан гэдэг эм байна. За эдгээр эмүүд маань бол S ангиотензин 2-ыг саатуулагчтай адил төстэй боловч энэ төрлийн эм нь бол илүү хавсраг одоо гаж нөлөө их багатай байдаг ийм давуу талтай байх нь. За эмийн эмчилгээний одоо зарим нэгэн гаж нөлөө нь тухайлбал шээ сөөх эмүүд байна. Кальци болон натрийг одоо хөөхөөс гадна бэлгийн сулрал үүсгэдэг. За кали болон натрийг хөөснөөр одоо шөрмөс татах ийм одоо гаж нөлөө байдаг. За бета адреноблокаторууд бол губарсан хоолой арчих мөчдийн төгсгөл, хүүхэд өргөх, ухамсарт ухаан өөрчлөгдөх бэлгийн сулрал одоо үүсгэдэг. За ангиотензин хувиргагч эмүүд бол ихэвчлэн ханиалгадаг. За цусан дахь кали буурах, бөөрийн дутмагшил үүсгэх, квинке хаван үүсгэх ийм гаж нөлөөтэйгөөс гадна кальцийн антагонистууд ядрах, тамирдах, буйл хавагнах, за сэтгэл түгшилтэнд хүртэх ийм одоо гаж нөлөө байдаг байх нь. За альфа блокаторууд одоо дараах одоо үйлчилгээтэй байдаг. Альфа блокатор нь даралтыг бууруулахад үр өгөөжтэй боловч хянамар хэрэглэх хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол эмийг хэрэглэх үед одоо хэвтэй босоо байрлал артерийн даралтыг хэмжих нь чухал байдаг. Өөрөөр хэлэх юм бол оронд одоо өглөө сэрээд л сэрэхэд л өвчтний даралтыг үзэх нь хамгийн тохиромжтой гэж бас үздэг. Тийм болохоор сувилагч нар бол өвчтнийхөө даралтыг эмнэлэгт хэвтэж байгаа өвчтөндөө даралтыг орон дотор нь байхад нь одоо сэрэнгүүт нь даралтыг үзэх нь хамгийн одоо зөв алхам юм аа гэж одоо зөвлөх байна. За тэгээ цаашлбал энэ эмүүд байна дислипидем глюкозын харшилтай хүмүүст илүү одоо тохиромжтой байдаг. За аспирин одоо бас одоо цус шингэлэх зорилтоор уудаг боловч удаан хугацаанд уух юм бол одоо бас цус холдолтод хүрэх ходоодын шархлаа уух юм үүсэх одоо гаж нөлөөтэй байдаг. За манайд одоо ихэвчлэн өөх цусны солилцоонд нөлөөлж байгаа юмуд холестат, липомерз, статины бүлгийн эмүүд байна. За мөн омега 3 6 байна. За ингээд хяналтыг сувилагч нар та бүхэн одоо яаж хийх вэ гэхээр эрүүл хоол хүнсийг зөвлөмж олгоно, идэвхтэй хөдөлгөөнийг амьдралын хэв маягийг өөрчлөхөд чиглэсэн зөвлөмжийг өгнө. За өөрөөр хэлэх юм бол би юу хийх хэрэгтэй вэ гээд одоо сэтгэл төрүүлэх хэрэгтэй. Хэрвээ та жин ихтэй бол жингээ хас, байнгын дасгал хөдөлгөөн хий. За байранд амьдардаг бол нохой тэжээ, нохойгоо зугаалга гэж бас зарим нэгэн олон улсын зөвлөмжүүд бас байдаг. За архи хэтрүүлэн хэрэглэхгүй, тамхи татахаа зогсоо, бухимдлаа одоо зохицуул сур, давсны хэрэглээгээ бууруулаа. Өөрөөр хэлэх юм бол цайг давсгүй уу гээд тий. Зүрхэндээ халгүй хоол ид. Өөрөөр хэлэх юм бол ус ихтэй ногоо, хар ногоон өнгийн ургамлыг одоо хэрэглэхийг зөвлөнө. За жирэмснээс хамгаалах эм хэрэглэхдээ аль болох эмэгтэйчүүд эмчдийгээ зөвлөж зүрх судасны эрсдэл артерийн даралт нэмдэг ийм гаж нөлөөтэй эмнүүдийг сонгохгүй байхыг зөвлөх хэрэгтэй. Заавал эмчтэй ярилцах хэрэгтэй. За тэгээд түүнчлэн өвчтөн өөрөө одоо даралтаа хянах аргад одоо суралцах хэрэгтэй. Өөрөө цусны даралтаа хэвийн хэмжээгээ мэддэг, өөрөө хэмжиж мэддэг, жингээ одоо хэвийн жингээ мэддэг, тэндээ хүрэхийг одоо зорьдог. Хоолыг те хэд давс хэрэглэдэггүй байх хэрэгтэй. За тэгээд үүх тостой хоол идэхээс татгалзах, тамхи татахгүй байх, эмээ тогтмол эмчийн заавраар давтан хэрэглэнэ гэдгийг одоо хатуу санаах хэрэгтэй. За түүнчлэн эмчид байнга үзүүлж тогтцоосон хугацаанд одоо хяналтанд байх хэрэгтэй. Дасгал хөдөлгөөний талаар эмчтэйгээ сулагчтайгаа зөвлөх хэрэгтэй. Гэр бүлийн гишүүдтэйгээ хамт даралдаа байнга одоо хянах хэрэгтэй, хамтарч. За энэ байдлаараа эрүүл одоо байхыг зөвлөх хэрэгтэй байх нь. За ингээд гэртээ яаж даралт хянах вэ гэдгийг одоо нүсэр биш ингээд одоо хамгийн хялбар аргаар даралтаа хэмжих аргыг сулагч, сургагч багш, эмч нар бол заавал өвчтөндөө эзэмшүүлэх нь чухал юм аа. За мөн түүнчлэн автомат багачаар даралтаа хянах нь хамгийн тохиромжтой. Тэгээд үнэтэй биш, хэврэг биш, бугуйндаа тохиромжтой ийм одоо өөрөөр хэлэх юм бол бугуйн тойрогтоо, бугалганы тойрог, бугуйн тойрогтоо тохирсон, булганы тойрогтоо тохирсон ийм хялбар авч явахад хялбар ийм цусны даралтын аппаратыг сонгохыг одоо зөвлөмж болох хэрэгтэй байна. За артерийн даралтыг үр дүнтэй хянаж одоо чадах юм бол өөрөөр хэлэх юм бол систолийн даралтыг 10, диастолийн даралтыг 5 мм мөнгөн усны баганаар бууруулсан тохиолдолд чихрийн шижин болон артерийн гипертензитэй холбоотой нас баралтыг 10%, тархинд цус сарвах эрсдэлийг 38%, зүрхний шигдээсийг 50%, зүрхний дутагдлыг одоо 50% бууруулдаг ийм ач холбогдолтой юм гэдэг. Тэгээд заавал одоо бид баримтлана. Ингээд өвчтөндөө энийг бол бүр ой тогтоолтонд ортол нь одоо зөвлөмж болох хэрэгтэй. За ингээд цикл маягаар хянана. Эрүүл амьдралын хэм маяг, тогтмол даралтаа хянах, эмийн эмчилгээндээ одоо эмчтэйгээ хамтарч эмийн эмчилгээний төлөвлөгөө гаргах, эмийн гаж нөлөө илрвэл эмээ солихыг одоо зөвлөмж болох хэрэгтэй байна. За урьдчилан сэргийлтийн талаар цөөн хэслээд хариулъя. Нэгдүгээрт анхдагч урьдчилан сэргийлэлт байна. Эрсдэл хүчин зүйлүүд, архи, тамхи, хоол, хөдөлгөөний дэглэм баримтлана. А хоёрдугаарт хоёр дахь урьдчилан сэргийлэлт маань эрт илрүүлэлт, эмчийн болон өвчтний хяналт. Гурав дахь урьдчилан сэргийлэлт маань хяналт, хүндрэлээс сэргийлэх, нөхөн сэргээх юм одоо алхмуудыг барих хэрэгтэй байх нь. За сувилгаан дээр бид бүхэн яах вэ гэхээр хэрвээ одоо артерийн гипертензитэй байх юм бол хэвтрийн дэглэм, хоол орчин, тэгээд хоолны кил калорийг бууруулах, кали кальци баялаг хоол өгнө. За сэтгэл зүйн хувьд одоо гадны чочрорлоос сэргийлэх, айдас түгшүүрээс одоо ангижруулах, за тэгээд ярилцах боломжоор хангах, ярих боломжоо олгох, мэдээллээр хангах нь чухал юм аа. За шинж тэмдгийн асаргааны хувьд бол амин үзүүлэлтийг хянах, биеийн чанга хянах, хоолтонд нь одоо хяналттай айдас түгшүүр, тэг хувцаслалтанд нь анхаарах хэрэгтэй. Хоногт заавал 8 цагаас доошгүй хугацаар унтах боломжоор одоо хангах хэрэгтэй байх нь. За ингээд эрүүл хоол буюу брокколи, бүх төрлийн одоо байцаа, ус ихтэй ногоо, оливын тос, ургамлын тосоор одоо баялаг хоол, түнчлэн сүү цагаан этэй тослог багатай хүнс хэрэглэхийг зөвлөх нь. За хоолны давсны одоо далд давс гэж байдаг. Энэ далд давсны хэрэглээг бас бууруулах хэрэгтэй. За мөн давсыг аль болохоор бууруулж, хоолны давсыг бууруулж, цайны давсыг одоо хэрэглэхгүй байхыг зөвлөнө. За мөн натрийн давсны хэрэглээг хоногтоо 2300 мг-аас бага хэрэглэхийг зөвлөмж болох хэрэгтэй байх нь. За тухайлбал бид дараа тохиолдлыг одоо бас та бүхэнд шийдвэрлэхээр оруулж байна. Өвчтөн 55 нас дээрхтэй ганцаараа амьдардаг компанийн гүйцэтгэх захирал. За хоногт нэг 10-аас 12 цаг ажилладаг юм байна. Нойрондоо муу, гэр бүлээсээ сал 3 жил болж байгаа ганц бие. Тэгээд жилийн өмнөөс нойр хямрах болсон. За хоолндоо дургүй, хүзүү хөшдөг, нүд бүрэлзэн, ам цангатай, ядарна, сулдна. За ингээд энэ хүнд одоо ямар хооллолт зөвлөх вэ гэхээр өглөө өлөн ажилдаа ирж 11 цагт 1 ба 2 дугаар хоолыг 1:5 идчихдэг. Орой 23 цагт хиам өндөг шаргал идчихдэг. 21 жил тамхи татсан, архи огт хэрэглэдэггүй ийм хүн байх нь. За энэ тохиолдолд яах вэ гэхээр өвчний онш бол артерийн гипертензийн нэгдүгээр үе шат. За эмчилгээнд индапамид. Кардиомагнил буюу цус шингэлэх эм хэрэглэсэн байна. За, нэмэлт шинжилгээ жин бууруулаад тамхиас гарах төлөвлөгөө оруулсан байна. За, ингээд эрүүл хоол, хөдөлгөөний хонослоос сэргийлэх, сэтгэл санааны дарамт, ажлын ачааллыг бууруулах ийм одоо зөвлөгөө оруулсан байх нь. За, дараачийн слайданд бид Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын олон улсын гипертензийн нийгэмлэгээс гаргасан эрсдэлийн түвшинг одоо тодорхойлохын хүснэгтийг одоо оруулсан байна. За, энэ хүснэгтээр яадаг вэ гэхээр энэ хүснэгтэнд бид нэгдүгээр алхамд эрэгтэй эмэгтэй хүмүүсийг тохирсон хүснэгтийг олно. За, дараагийн шатанд бол тамхи татдаг болон татдаггүй одоо бүлгийг одоо олдог. За, ингээд 3 дугаар алхамд насны бүлгээс тохирсон эгнээний эс холь нь өөрөөр хэлбэл 50-аас 59-аас 50 60 60 60-аас 69 одоо 60 гэсэн ийм тоонуудыг одоо сонгож авна. За, дөрөвдүгээр алхам дээр бол хүснэгтэн дотор тухайн хүний систолийн даралт миллиметр мөнгөн усны баганаар өгөгдсөн байгаа. За, түүнчлэн холестерины үзүүлэлт 1-ээс 8, холестерины үзүүлэлт бол 4 5 6 7 8 гэсэн ийм одоо дараалалаар явсан байгаа. Энэхүү дөрвөлжингийн хөнгө нь 10 жилд одоо аминд халтай халгүй энэ эрсдэлийг тодорхойлдог. Хэдий чинээ тухайн хүний өнгө одоо улаан болон хүрэн улаан руу шилжин төдий чинээ эрсдэлийн зэрэг өндөр байдаг. Тухайлбал ногоон байх юм бол 10-аас бага эрсдэлтэй үзэх гэж үздэг. А хэрвээ шар улбар шар байх юм шар болон улбар шар байх юм бол 10-аас 20%. За, ингээд улаан болоод ирэх юм бол 10-аас 30%. За, илүү одоо тод улаан болоод ирэх юм бол 30-аас 40%. Хүрэн улаан болох юм бол 40-өөс дээш хувийн одоо эрсдэлтэй гэж үзэх нь. Тэгээ аль болохоор энэ эрсдэлийг бууруулах зөвлөгөө зөвлөмжийг бид одоо өгөх ёстой байх нь. За, ингээд асуулт байвал хариулахад бэлэн байна. За, халдвар архаг өвчний эрсдэл хүчин зүйлсийн талаар та бүхэнд танилцуулъя. За, зүрх судасны эмгэг болон артерийн даралт ихсэх эмгэг, тархин цус харвах, хавдар гэмтэл, чихрийн шижин зэрэг халдвар тус өвчнүүд нь дэлхийн одоо хүн амын өвчлөл, нас барал, эндэгдлийн одоо үндсэн шалтгаан болоод байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээгээр эдгээр өвчнүүд нь дэлхийн хүн амын нас баралтын 60%-ийг эзэлж байгаа бөгөөд 2020 он гэхэд нас баралтын 73% хүрэх магадлалтай байна хэмээн одоо тооцоолсон байна. За, Монгол улсад халдвар тус архаг өвчний 2009 оны одоо судалгаагаар хүн амын нас баралтын тэргүүлэх таван шалтгаанд нэгдүгээр цусны эргэлтийн тогтолцооны одоо эмгэг, хавдар, бэртэл хордлого буюу гадны шалтгаантай үр дагавар, хоол боловсруулах эрхтний эмгэг, амьсгалын тогтолцооны эмгэг одоо орж байгаа. За, ингэхээр эрүүл мэндийн статистик мэдээ баримтаас үзэх юм бол 2007 онд хүн амын нас баралтын шалтгааны 36%-ийг цусны эргэлтийн тогтолцооны эмгэг, 20.1%-ийг одоо хавдар, 19.9%-ийг осол гэмтэл, хордлого болон гадны шалтгаанд одоо өвчлөл эзэлж байна гэж үзсэн байна. За, өөрөөр хэлэх юм бол жилд дунджаар 5500-аас 6000 хүн буюу 3 хүний нэг нь цусны эргэлтийн тогтолцооны эмгэг, 2600-аас 3000 буюу 5 хүний нэг нь осол гэмтэл, хордлого, гадны шалтгааны улмаас одоо нас барж байна гэсэн ийм одоо мэдээ байна. За, 2005 оны халдвар тус архаг өвчний одоо түвшин тогтоох шалгалсан судалгаагаар 10 хүний нэг нь халдвар тус архаг өвчний эрсдэл хүчин зүйлтэй, 5 хүний нэг нь 5 хүн тутмын 3 5 хүн тутмын нэг нь одоо 3 болон түүнээс дээш одоо эрсдэл хүчин зүйлтэй байна. Өөрөөр хэлэх юм бол эрсдэл ихтэй хэмээн энэ судалгаа гарсан. За, 45 болон түүнээс дээш насны эрэгтэйчүүдийн 2 хүн тутмын нэг нь халдвар тус архаг өвчний эрсдэл өндөртэй байна гэж ийм том одоо судалгаа гарсан байх нь. Тэгэхээр халдвар тус архаг өвчин болвол дэлхийд нэгдүгээр зүрх судасны өвчин, тархинд цус харвах, хавдар, чихрийн шижин, амьсгалын тогтолцооны эмгэг бол орж байна. За, эдгээр халдвар тус архаг өвчний эрсдэл хүчин зүйлд нэгдүгээрт нийгэм эдийн засгийн байдал, хүрээлэн орчны одоо эрсдэл орж байна. За, анхдагч эрсдэл хүчин зүйлд маань архи тамхи буюу одоо хор зуршмыг хэрэглээ, буруу хооллолт, хөдөлгөөний хомсдол орж байгаа юм аа. За, гуравдугаарт бол завсрын эрсдэл хүчин зүйлс таргалалт, цусны одоо даралт ихсэх эмгэг, цусны сахар ихсэх, цусны холестерины түвшин их буюу энэ завсрын эрсдэл хүчин зүйл шинж тэмдгээр ингээ гарч ирж байна. За, гурав дахь болоод ирэхээр халдвар тус архаг өвчин эдгээр. Хүчин зүйлийн улмаас зүрхний эмгэг, чихрийн шижин, цус харвалтанд өртөж байна гэсэн ийм мэдээлэл байх нь. За, ингээд өдөр бүр тамхи татдаг хүн амын эзлэх хувь бол халдвар тус архаг өвчний 2005 оны судалгаагаар нийт хүн амын одоо 24.2% нь 2005 онд одоо ийм өдөр бүр тамхи татдаг гэж гарсан бол 2009 оны судалгаагаар энэ тоо өсөж 43.1% төрсөн байна. За, эмэгтэйчүүдийн хувьд бол 2005 онд 4.1% байсан бол 2009 оны байдлаар 5.2% хувьд одоо хүрсэн байх нь ээ. За, завсрын эзэлт хүчин зүйл буюу цусны даралт ихтэй одоо хүмүүсийн эзлэх хувь 2005 оны хувьд бол 22.2 байсан нийт хүн амдаа байсан бол 2009 оны судалгаагаар 25.2% өссөн ийм тоо байна. За, түүнчлэн цусны сахарын хэмжээ ихэссэн хүн амын эзлэх хувь нийт хүн амын одоо 2005 он 5.5%-ийг эзэлж байсан бол 2009 онд 9.4% болж өссөн байна. За, түүнчлэн илүүдэлчин буюу таргалалтай хүн амын эзлэх хувь нийт хүн амын 31.6%-ийг 2005 онд одоо илүүдэлчин таргалалтай байсан бол энэ тоо өсөж улмаар 39.8% болж 2009 онд ийм нэмэгдсэн ийм мэдээ байна. За, холестерины хэмжээ бол нийт хүн амын 4.6% холестерины хэмжээ 2005 онд ихэссэн байсан бол 2009 онд 5% болж өссөн байна. За, ингээд халдвар тус архаг өвчний эрсдэл хүчин зүйл эрсдэл хүчин зүйлгүй хүн амын хувь бол одоо нийт хүн амын 3% эзэлж байна. 3 болон түүнээс дээш эрсдэл хүчин зүйлтэй 15-аас 44 насны хүн амын эзлэх хувь 18.9%. За, ар талын хүснэгтэнд баананд бол эрэгтэй эмэгтэй хүмүүсийг оруулсан байна. За, ингээд 3 болон түүнээс дээш эрсдэл хүчин зүйлтэй 45-аас 64 насны хүн амын эзлэх хувь 50.9. За, 3 болон түүнээс дээш эрсдэл хүчин зүйлтэй 15-аас 64 насны хүн амын эзлэх хувь 25.5 болж энэ өссөн юмтэй байна. Цаашаад 2005 онд одоо биш 2030 он гэхэд 35-аас 64 насны хүн амын 10 нас баралтын 4 нь инфаркт буюу цус инфаркт болон зүрхний шигдээс цус харвалт, чихрийн шижингийн улмаас одоо нас барах нь гэсэн ийм мэдээ одоо ийм урьдчилсан тооцоо байна. Дараагийн 10 жилд архаг халдвар тус архаг өвчин 17%-аар нэмэгдэх ийм хандлага байна. За, 45 орчим одоо наснаас эхлэн цус харвалтын эрсдэл 10 жил тутамд 2 дахин нэмэгддэг ийм судалгаа байгаа юм. За, бидэнд ямар урьдчилан сэргийлэх боломж байна вэ гэхээр нас баралт болон эмгэгийн өөрчлөлт өвчний үндсэн шалтгаануудаас сэргийлэх боломж байна. Өөрөөр хэлэх юм бол дараах архаг өвчнүүдээс зүрх судасны өвчин, цус харвалтаас, за хорт хавдраас, амьсгалын эмгэгээс, чихрийн шижингээс одоо урьдчилан сэргийлэх юм боломжууд байна. Ингээд зүрх судасны эрсдэл хүчин зүйл бол эрүүл бус зан үйл дээр зүрх судасны өвчин, чихрийн шижин, хавдрыг авч үзэхэд 80% нь зүрх судасны өвчин эрүүл бус зан үйлтэй холбоотой. Өөрөөр хэлэх юм бол дээр хэлсэн архи тамхи, зохисгүй хоолтой холбоотой. За, мөн чихрийн шижин хэв шинж хоёрын хувьд мөн одоо архи тамхи, зохисгүй хооллолт, хөдөлгөөний хомсдол ийм одоо эрсдэл хүчин зүйлтэй холбоотой үүсдэг байх нь. За, хавдрын 3-1% нь эрүүл бус зан үйлтэй холбоотой үүсдэг байх нь. А эрүүл зан үйлтэй холбоотой одоо эрсдэл хүчин зүйл тахир дутуу болох одоо эрсдэл хүчин зүйл 50%, нас барал 50% байдаг байх нь гэж тайлбарлах нь. За, Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын одоо мэдээгээр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас цусны эргэлтийн өвчин, чихрийн шижин хэт таргалтыг өөгшүүлж байдаг гол хүчин зүйл бол хөдөлгөөнгүйдэл юм аа гээд ингээд харуулсан байгаа. Насанд хүрэгчдийн 60-аас 85% нь наад захын энгийн хөдөлгөөн хийдэггүй байх нь. Тэгэхээр зүрх судасны өвчин, гэдэсний халдвар өвчний эрсдэлийг одоо 50% бууруулах одоо боломжтой байд байнгын хөдөлгөөн хийснээр. За, мөн чихрийн шижин 50%, ясны сэргэжилт болон хугаралтыг 50%, сэтгэл гутрал, ганцаардал, бухимдлыг одоо бууруулж сэтгэл санааг сэргээх ийм ач холбогдолтой байдаг байх нь хөдөлгөөн. За, дасгал хийснээр яах вэ гэхээр инсулины мэдрэг чанар сайжирдаг, шинээр энергийн эх үүсвэр бий болгодог, зүрх судасны болон эрхтэн. Системд одоо илүүтэйгээр нөлөөлж судсыг тэлэх, цусаар эргэлдэх хүчилтөрөгчийн хангамжийг нэмэгдүүлж цусны улаан эснийг шинээр төлжих одоо явцад нь нөлөөлдөг. Улмаар тогтмол дасгал хөдөлгөөнтэй байх нь цусан дахь чөлөөт өөхний хүчил триглицеридийн хэмжээг одоо бууруулж чаддаг. За, түүнчлэн дасгал хийснээр дасгал хийж дуусаад 2 цагийн дараа чөлөөт өөхний хүчил шаардлагатай энергийн нөөцийг бий болгож чаддаг ийм одоо гайхамшигтай ачаал бүгдэлтэй байх нь. За, элэгнээс ялгарах глюкозын хэмжээг бууруулдаг болон липолизийн процессыг мөн бууруулдаг. Хөдөлгөөнийг төвөг гэж үзэхээсээ илүү боломж гэж бодох ёстой байх нь. За, өдөр бүр янз бүрийн байдлаар аль болох идэвхтэй хөдөлгөөнийг хийж эрчимтэй дасгалуудыг одоо заавал хийх нь. За, энд бол гурвалжинд ямар хөдөлгөөний гурвалжин байна уу гэхээр цахилгаан шатны оронд шатаар угс, ногоо тариг, гэрээ цэвэрлэ, нохойгоо салхилуул, телевиз үзэхийн оронд алсын удирдлага одоо хэрэглэхгүй байх, телевиз үзэж одоо 30 минут суухгүй байхыг зөвлөнө. Өдөр бүрийн. За, түүнчлэн 7 хоногт 3-5 удаа яах вэ гэхээр 30 минут болон түүнээс дээш хугацаагаар алхана, дугуй унана, усан сэлнэ, бүжиглэнэ, теннис тоглох. За, түүнчлэн биеийн уян хатан чанарыг одоо сайжруулах ямал дасгал хийх. 7 хоногт 2-3 удаа гольф, боулинг, зугаалах, за хүндийг өргөх сунгалтын дасгалуудыг хийдэг. За, манай хүмүүс одоо бас ийм барилга дээр ажиллах, юм өргөх, хүүхэдтэй хөөцөлдөж тоглох бас ийм одоо янз бүрийн дасгалуудыг санал болгож болохыг. За, түүнчлэн 30 минут болон түүнээс дээш хугацаагаар зурагт үзэх, суух, компьютер дээр ажиллахыг аль болохоор гурвалжингийн орой амьдралын хийморийгөөс тасдаж хаяа гэсэн ийм зөвлөгөө өгдөг байх нь. За, Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан зөвлөмжид 7 хоногт одоо 3-5 өдөрт дунджаар 30 минут идэвхтэй хөдөлгөөнтэй байх. За, өдөрт 3 удаа 30 минутаас 10 минутаа идэвхтэй хөдөлгөөн хий гэдгийг зөвлөдөг байх нь. За, ингээд идэвхтэй хөдөлгөөн хийснээр яах вэ гэхээр 3 өдөр 20 минут орчим эрчимтэй хөдөлгөөн хийхийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллага зөвлөөд байгаа. Өөрөөр хэлэх юм бол эмэгтэйчүүдийн эрүүл мэндийн судалгаагаар цэвэршилтийн үеийн 50-аас 79 насны 73 мянган эмэгтэйчүүдийн дунд 7 хоногт дор хаяж 2.5 цаг алхаснаар 2 3.2 жилийн дотор зүрх судасны өвчлөлийг 30% бууруулж байсан ийм одоо үр дүн байх нь. За, зохисгүй хооллолтын талаар товчхон мэдээлье. Хоолны баланс алдагдал нь хэд хэмжээний натрий болон энергийг одоо хуримтлуулдаг. За, өнөөгийн нийгэмд орчин үеийн аж үйлдвэрлэсэн одоо эдийн засгийн нийгмийн хэм маягтай хавсарч хөдөлгөөний хомсдол бий болдог. Ингэснээр одоо зохисгүй хооллолт болон хөдөлгөөний хомсдол нь хүн төрөлхтөнд томоохон хэмжээний хувьсэл өөрчлөлтийг одоо бий болгоод байгаамаа гэж үздэг байх нь. За, ингээд хоол тэжээлийн тэнцвэрийн алдагдал нь цусан дахь өөг цэсний одоо солилцооны алдагдал, бага нэгтрэлтэй липопротеидын хэмжээ ихсэж атеросклероз болон даралт ихсэх эмгэгийг одоо үүсгэдэг. За, хөдөлгөөний хомсдол болон хоол тэжээлийн тэнцвэрийн алдагдал хавсарч илэрснээр илүүдэл жим болон таргалалтыг үүсгэж глюкозын тэнцвэрт байдлыг бууруулснаар чихрийн шижин үүсгэдэг байх нь. За, зохисгүй хооллолт бол хоолны илчлэг болон өөг тос ихэсгэх нь зүрх судасны өвчин, ялангуяа садварал өвчний эрсдэлийг харин нийлмэл нүүрс ус эслэг багатай хоол хүнс нь чихрийн шижин хавдраар үүсэх эрсдэлийг нэмэгдүүлдэг. За, хоолны эслэгийг нэмэгдүүлж өөг тосны давсны хэрэглээг бууруулснаар хоол тэжээлийн зөвлөмжийг одоо зохистой хооллолтын хоол тэжээлийн зөвлөмжийг дагаснаар халдвар тос тархах өвчний эрсдэлийг бууруулах одоо боломжтой юм аа. За, зохистой хооллох үндсэн таван зарчим байдаг. Нэгдүгээрт, өдөр бүр олон нэр төрлийн хоол хүнс хэрэглэх. Аль болохоор 6 нэр төрлийн хүнсний бүтээгдэхүүнийг зургуулангаас нь хэрэглэх. За, хоол хүнсээр авах илчлэгийн хэмжээг хянах, хоол хүнсэн дэх шимт бодисын хэмжээг болон зохистой харьцааг барих, хоол хүнсээр авах шимт бодис зохистой хэмжээтэй байх одоо энэ шаардлагыг одоо аль болохоор хоол хүнсэндээ баримтлах, тэжээллэг чанар болон макро микроэлементүүдийг бие махбодын одоо хэрэгцээг хангасан байх одоо шаардлагуудыг хангасан байх нь. За, давсны хэрэглээний талаар одоо өгүүлэхэд натрийн хэмжээг 2.3 мг, өөрөөр хэлэх юм бол нэг цайны халбага нь 6 г гэдэг байгаа байхгүй. Тэгээ тэрнээс бага байхаар тооцдог. Гэхдээ даралт ихтэй одоо ийм өндөр эрсдэлтэй хүнд бол аль болохоор 1500 мг буюу өдөртөө хоногтоо ийм хэмжээний давс хэрэглэхийг. зөвлөмж болгодог. За, монголчуудын хоол хүнсний зохистой хэрэглээний одоо хоногийн хоолны хэмжээг гэр зөвлөмжөөр одоо зөвлөсөн байдаг. Тэгэхээр гэр зөвлөмжийн дагуу одоо бид одоо хэдийн хэмжээний хоол хүнс, хэдийн хэмжээний нэгж ахуй одоо зохицуулж хэрэглэх ёстой байх нь. За, биеийн жингийн илүүдэл болон тархалтын талаар цөөхөн одоо тайлбар хэлье. Тархалт бол чихрийн шижинтэй хүмүүсийн одоо амьдрах хугацааг 8 жилээр бууруулж байдаг. Тэгэхээр илүүдэл жинтэй хүмүүсийн 80% нь 2 дугаар хэлбэрийн чихрийн шижин байдаг. За, хүний биеийн жин 1 кг-аар нэмэгдэх тусам чихрийн шижингийн эрсдэл 5% нэмэгддэг. Өөрөөр хэлэх юм бол жин нэмэгдэх тусам артерийн гипертензийн артерийн даралтын түвшин нэмэгдэх хандлагатай байдаг. За, тарган хүмүүс турхан хүнтэй харьцуулахад артерийн даралт эсэх, зүрхний ишемийн өвчинд мэрэгдэх эрсдэл 70%-аар одоо илүү байдаг байх нь. За, тийм учраас биеийн жингийн индекс, биеийн жингийн гэнэтлийн индексийг баримталж бид одоо биеийн жингийн илүүдэл жингээс одоо сэргийлэх зөвлөмж өгөх ёстой байх нь. За, түүнчлэн энэ алим хэлбэрийн таргалалтыг лир хэлбэрийн таргалалт буюу бүсэлхийн тойргийн хэмжээ, бүсэлхийн өөгчлөлтийг бууруулах одоо зөвлөгөө зөвлөмжийг эмч зөвлөгчид байна бол заавал өгч явах ёстой байх нь. За, амьдралын хэв маяг өөрчлөх, хооллолт, идэвхтэй хөдөлгөөнийг тохируулж чадах юм бол чихрийн шижинд хүрэх эрсдэлийг 60%, за биеийн жинг 5%-аар бууруулахад систолийн даралт болон диастолийн даралт 4 мм мөнгөн хүйснээр бууруулдаг байх нь. За, биеийн жингийн илүүдэлтэй байх нь ямар ч өвчний эмчилгээний үр дүн одоо илүүдэлгүй байх нь ямар ч өвчний эмчилгээний үр дүн одоо нэмэгдүүлдэг ийм сайн талтай байх нь. Тэгэхээр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжөөр бол 7 хоногт 1 паунд буюу 400 г, сардаа 2 кг хүртэл бууруулахыг одоо стандарт гэж үздэг. Тэгэхээр энэ хэмжээнд одоо турахдаа өдөрт хоолны эзлэгийг 300-аас 500 г бууруулж чадах юм бол 7 хоногт 500 г жин буурч чадна гэсэн ийм зөвлөмж байна. За, тамхи. Тамхи бол зүрх судасны өвчин харвалтын гол одоо эрсдэл хүчин зүйл гэдэг. Тамхи бол бусад эрсдэл хүчин зүйлүүдийн хамт зүрхний шигдээс үүсэх чихрийн шижин, зүрх судасны хүндрэлийг одоо нэмэгдүүлдэг. За, ингээд эрсдэл үүсэх эрсдэлийг зүрхний шигдээсийн эрсдэлийг 2% ихэсгэдэг байна. За, зүрхний шигдээсээр өвчлөх эрсдэл нь тамхины хэрэглээ болон уушиг, төнх залгиур хоолой, улаан хоолой хамтрын одоо гол эрсдэл хүчин зүйл болж байдаг. Түүнчлэн умайн хүзүүний одоо хорт хавдраар өвчлөх эрсдэлийг бас нэмэгдүүлж эрт цэвэршилтэнд хүргэдэг байх нь. За, тамхи болон цус харвалтын талаар одоо цөөн баримтыг тодруулъя. За, тамхи нь ишемийн гаралтай цус харвалт болон геморрагийн гаралтай цус харвалтын одоо аль альных нь эрсдэлийг нөхцөлдүүлдэг. Тэгэхээр тамхийг хаяж чадвал 2-4 жилийн дотор ишемийн гаралтай цус харвалт болон нийт эрсдэлийг одоо бууруулж чаддаг байх нь. За, тамхи татах нь богино хугацааны механизмаар ишемийн гаралтай цус харвалтыг үүсгэх эрсдэлд хүргэх бөгөөд тархины судасны урсгалыг одоо цусны урсгалыг удаашруулсан артерийн судасны нарийвчлал үүсгэдэг гэж үздэг. Тэгэхээр тамхиас гарахын тулд өрхийн эмч болон сувилагч, нийгмийн эрүүл мэндийн ажилтан одоо эмч нар бол 5 Ε зарчмыг баримтлал зөвлөгөө өгөх хэрэгтэй байх нь. Нэгд нь ask буюу асуу. Тамхи татдахыг одоо асуух нь. Хоёрдугаарт advice буюу тамхинаас гарах зөвлөгөө. Тэгээд assess буюу тамхинаас хаяхад нь дэмжлэг үзүүлэх. Assist буюу тамхинаас гарах оролдлогод нь туслах, average буюу хяналт тусламжийг одоо зохицуулах ийм одоо арга барил бид одоо суралцах хэрэгтэй байх нь. За, архи согтууруулах ундаан Дэлхийн эрүүл мэндийн байгууллага бол архи согтууруулах ундааны улмаас согтох, хордох, түүнчлэн архинд донтох өвчтөй болохоос гадна титэм судасны өвчин, харвал, чихрийн шижин зэрэг 63 өвчин одоо алхидalтай ямар нэгэн байдлаар холбоотой юм аа. Элгэний хатруул, улаан хоолой бол тамхитай холбоотой юм аа гэдгийг бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллага тодорхойлсон байдаг. Архи хэтрүүлэн хэрэглэх нь Европт цаг бусын үхлийн хоёр дахь гол шалтгаан болдог. Тэгэхээр эрсдлийн тоон үзүүлэлтийн хувьд өдөрт 0-оос 20 г хөхний хав 20 г уух юм бол. Хөхний хавдрын эрсдэл нэмэгддэг. Уургийн архины дахаам шинж эрсдэл өсдөг байх. За, өдөрт 20-оос 25 г хэрвээ архи согтууруулах ундаа одоо уудаг бол элэгний хатуурал болон цусны даралт ихэсэх эмгэгийг үүсгэдэг байх нь. Өдөрт 50 г хавдар 50 г архи хэрэглэх юм бол хавдар элэгний хатуурлыг үүсгэдэг юм одоо аюултай байх нэ. Тэгэхээр стандарт хэрэглээ гэж юу хэлж байна гэхээр 10 г цэвэр этилийн спирт агуулсан одоо этилийн спирт агуулсан буюу түүнтэй тэнцвэрч хэмжээний одоо архи согтууруулах ундаа орсон байх юм бол энийг стандарт хэрэглээ гэж нэрлэдэг. За, ингээд зохистой хэрэглээг яаж үнэлэх вэ гэхээр архи согтууруулах ундааны хэрэглээний зөв хэв маягийг аюулгүй хэрэглээ, хортой, үр дагавар, үхүйц хэрэглээ, архины хамгаалал гэсэн гурван түвшинд одоо ангилдаг. За, аюултай хэрэглээ гэдэг нь хор гэж хор хөнөөл учруулахуйц хэрэглээг одоо авч үздэг. Хортой, үр дагавар, үхүйц хэрэглээ гэдэг нь бие махбод болон сэтгцийн эрүүл мэндэд хохирол учруулах одоо хэв маягийг хэлдэг. Архины хамаарал гэдэг нь тухайн хүний эрхэмлэдэг байсан үнэт зүйл нь утгаа алдаж архийг энэ түрүүнд тавих физиологи зан үйл танин мэдэхүйд нь суурилсан хавсарсан эмгэг буюу одоо үндсэн шинж нь архи уух дур хүсэл одоо илрэх зан үйлийг хэрэглэдэг. Энэ эмгэг нь дахих хандлагатай байдаг байх нэ. За, архины талаар одоо үйлчлүүлэгчтэй ярилцахдаа одоо дараах аргыг хэрэглэдэг. C буюу архийг хэрэглэхээ багасгах, A буюу архийг багасгах талаар цочроож өгөх, G буюу архийг жигшээх, E буюу архинаас гарах талаар сэдээж өгөх хэрэгтэй байх нэ. За, архины хэрэглээг үнэлэхэд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас боловсруулсан архины хэтрүүлсэн хэрэглээний илрүүлэх асуумж аудитыг одоо ашигладаг. За, энэ асуумж нь 10 асуултаас бүрдэх бөгөөд асуулт тус бүр нь сонгох хариулттай, хариулт бүр нь одоо тэгээс 4 оноогоор үнэлэгддэг. Оноог нэмж нийт оноог гаргадаг юм байх нь. За, ингээд 7-оос бага буюу тэнцүү байх юм бол согтууруулах ундааг огт хэрэглэдэггүй буюу эрсдэл багатай. 8-аас 15 байх юм бол архи хэтрүүлэн хэрэглэгч буюу аюултай хэрэглээ. За, 16-аас 19 байх юм бол архи хэтрүүлэн хэрэглэгч буюу хортой үр дагавар үхүйц хэрэглээ. За, 20-оос 40 оноотой байх юм бол архины хамааралтай гэж үздэг байх нь. За, архи уухаа зогсоож буй өвчтөнд бид ямар зөвлөгөө өгөх вэ гэхээр архи хэрэглээ зогсоох өдрийг товлох, өндөр эрсдэл бүхий тохиолдлыг таван даван туулах зайлсхийх арга хэмжээг ярилцах, архинаас зайлсхийх тусгай одоо төлөвлөгөө боловсруулах, тусгайлан хувь хүн тохирсон төлөвлөгөө байх нь шүү дээ. За, архи хэрэглэдэг найз нөхөдтэй автагдахгүй байх, архинаас гарахад нь тусалж чадах найз нөхөд гэр бүлийн гишүүдийг өвчтөнд ойлгуулах, за түүнийг зэмлэж ад үзэж шүүмжиж болохгүй. За, архинаас шалтгаалж үүсэх нийгэм сэтгэл зүй эрүүл мэндийн одоо асуудлыг тодорхойлох хэрэгтэй байх нь. За, өөрчилж болохгүй хүчин зүйл нь бол нас хүйс, арьсны өнгө, яс үндэс байгаамаа. За, эдгээр өвчнүүдийг одоо урьдчилан сэргийлэх одоо боломжтой байдаг. За, архи тамхины хэрэглээ, эрүүл бус хооллолт, хөдөлгөөний дутагдал болон энэ зохисгүй хэрэглээтэй холбоотой эрсдэл хүчин зүйлийг багасгаснаар зүрх судасны өвчин, цус харвалт, чихрийн шижин, хэв шинж хоёрыг одоо 80%, хорт хавдрын тохиолдлыг 3-ны 1 хүртэл хувиар одоо бууруулж болох байх нэ. За, ингээд бид зөвлөгөөг дэс дараалалтай хэрэгжүүлж болох үз мэдээлэл өгч чадвал дээрх одоо сонголтыг хийж чаддаг өвчтөн. За, өвчтөнөө сайн ойлгуулж, зөв чиглүүлж, энгийн нотолгоотой мэдээлэл, шинжлэх ухаанч одоо мэдээллийг бид бас илүү түлхүү одоо оруулах хэрэгтэй байх нь. За, түүнчлэн амьдралын хэв маяг болон яагаад эрсдэл хүчин зүйл болчихдог юм бэ гэхээр хөдөлгөөн, хоол тэжээлийн зохисгүй хэрэглээ, биеийн жингийн илүүдэл, тамхины хэрэглээ, за тэгээд архины зохисгүй хэрэглээг бид одоо дээр дурдсан сургалтандаа заавал оруулж ирэх ёстой байх нь. За, тэгээд тухайн эрсдэл хүчин зүйл халдвартаа сархай өвчин ямар өвчнүүдийг үүсгэх вэ гэхэд гэж одоо ярилцах нь байна. Өөрөөр хэлэх юм бол энэ асуултыг одоо бид та бүхэнд тавьж байна. За, ингээд буруу дадал хэвшлийг яаж өөрчлөх юм? Буруу зан үйлийг тогтооно, өөрчлөхийг хүлээн, амлалт авна, тогтмол цагт одоо хийж зөвлөгөө өгч хэвшүүлэх нь цөхрөлтгүй оролдлоготой байх нэ. За, буруу дадал зуршлыг өөрчилсөн гэдгийг хэрхэн үнэлэх, яаж үр дүнг нь тооцох талаар та бүхэн дэлгэрүүлэн уншихыг санал болгож байна. Ингээд анхаарал тавьсан явдалд баярлалаа.